байдлаар явж ирсэн хотын санхүү өнөөдөр бий даасан байдлаар одоо бас хэрэгжих хүрэн болцоо үндэс суурин тавигдсан. Тийм учраас томоохон бүтээн байгуулалтын хамт бүтээн байгуулалтыг энэ мод тарих буюу тэрбум мод хөдөлгөөнтэй уялдуулж бид нар цааш та явуулах ёстой гэсэн ийм бодолтой, бодлоготой, төлөвлөлтөй төлөвлөгөө хийгээд ингээд бэлдээ байж байгаа. Ер нь Улаанбаатар хотын гэр хорооллыг 200 мянган өрх буюу 800 мянган иргэнийг бид нар одоо орон сууцны одоо энэ бодлогонд хамруулах томоохон үндэсний хэмжээний төсөлтөө тэрбум модныхоо одоо энэ хөгжлийн уялдааг бид нар уялдуулах цогц шийдлээ Монгол улсын ерөнхийлөгчд бид нар урьдсан байдлаар бол танилцуулсан байгаа. Ер нь бидний энэ санхүүгийн болон за нийгмийн болон одоо энэ амжиргааны хөшүүргийг ер нь цаашлаад энэ мод тарих нь томоохон үндэсний хөтөлбөртөө уялдуулна гэдэг маань иргэн бүхнийг одоо иргэн бүхний оролцоог хангасан, иргэн бүхнийг хариуцлагажуулсан, иргэн бүхний өөрсдийнх нь одоо тэр үр үндэс буюу тухайн одоо байршил дээр хашаандаа таван мод тарьж байгаа иргэний урамшууллын схемийг бид нар бодит нийгмийнх нь одоо амжиргаатаа бас уух юм схемийг бол гаргацсан байгаа. Энийг удахгүй нийт Улаанбаатар хотын эдийн засгийн форум дээр бид нар бол танилцуулна. Энэ бол том бодлогын хүрээнд явна. Энэ бол том төсөл гэдгийг та бүхэн би энэ энэ дээрээс бас урьдчилаад хэлье. Тэгээ өнөөдрийн зөвлөгөөнд одоо бас идэвхтэй оролцож байгаа аж ахуйнууд иргэд оршоод одоо бусад байгууллагын төлөөлөл болсон та бүхэндээ бас энэ одоо Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан ирг бөгөөд маш сайхан ажлыг бол хамтдаа зүтгэж хийж бүтээхийг энэ энэ дээрээс урайлж байна. Тэгэл өнөөдрийнх нь зөвлөгөөнд өндөр амжилт хүсье. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Долгор Сүрэнгийн Самиа Узар танд баярлалаа. Танд ажлын амжилт хүсье. Одоо ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Янгуугийн Содбаатар таныг мэндчилгээ дэвшүүлэн үг хэмээн тайзнаа урьж байна. Энэ хүрэлцэн ирсэн нийт иргэд та бүхэнд мөн зөвлөгөөнд оролцож хөндөж очтод энэ өдрийн мэндийг өргөн төвшөөлье. Тэр мод үндэсний хөдөлгөөний хүрээнд Улаанбаатар хот, Ногоон хот иргэдийн оролцоо гэсэн энэхүү зөвлөгөөний зохион байгуулж байгаа нийт зохион байгуулагчид оролцогчдод бас талархал илэрхийлье. Монгол Улсын ерөнхийлөгч хөрөлсөх уурамсгын өөрчлөлт яг сааруулах, нөлөөлөлийг бууруулах, ойн хомсдол дороотлыг бууруулах, үндэсний нөөцийг, усны нөөцийг хамгаалах, нэмэгдүүлэх, экосистемийн тэнцвэрлэлийг хадгалах үүднээс тэрүүн мод үндэсний хөдөлгөөнийг санаачлан хэрэгжүүлж эхлээд байна. Энэхүү тэрүүн мод үндэсний хөдөлгөөнийг Монгол Улсын засгийн газар бас дэмжиж томоохон тогтоол гаргаж, энэ тэрүүн мод үндэсний хөдөлгөөнийг улс орон дээр өрнүүлэх, үндэсний хөдөлгөөн болгон өрнүүлэх зохион байгуулалтын арга хэмжээнүүдээс авч хэрэгжүүлж байгаа. Мөн одоо урамшлын өөрчлөлт, цөлжилтийг бууруулах, тэрүүн мод үндэсний хөдөлгөөний зохион байгуулах үндэсний хороо байгуулагдсан. Энэхүү хорог Монгол Улсын ерөнхий сайд ахлаж ажиллаж байна. Энэхүү тэрүүн мод үндэсний хөдөлгөөн нэгсний улс орон даяар одоо өрнөж эхлээд байгаа. Энэ хөдөлгөөнд өнөөдөр төр хувийн хөвшил баялаг бүтээгчд, хөрөнгө оруулагчид, ард иргэд идэвхтэй бас ажиллаж байгааг хэлхэн зүйтэй байна гэж бодож байна. Тэрүүн мод үндэсний хөдөлгөөн бол нэг талаасаа бол эколог, байгаль, дэлхийд ихээхэн ээлтэй ийм хөдөлгөөн болж өрнөж байгаа. Та бүхэн мэдж байгаа Монгол улсын нийт газар нутгийн 76% нь бол цөлжилтөнд хамрагдсан. Уурамсгалын өөрчлөлтийн нөлөөлөл хамгийн их одоо нэрвэгдэж байгаа орны нэг бол Монгол гэж үзэж байгаа. Мөн одоо бид бүхэн энэ ирээдүйн хойч үедээ сайхан дэлхийг, сайхан эх орноо үлдээхийн тулд бол энэ тэрүүн мод үндэсний хөдөлгөөн бол зайлшгүй хүмүүс гэдэг ийм зүйлийг бол олон эрдэмтэн судлаачид бас цохон тэмдэглэж байна. За үүний зэрэгцээ эдийн засгийн нөлөөллийн хувьд бол бас тэрүүн мод үндэсний хөдөлгөөн бол нэлээ олон зүйлийг бас хамарж асуудлыг шийдвэрлэнэ гэж бид нар харж байгаа. Энэ хүрээнд нэлээ олон ажлын байр бий болно гэж бид бодож байна. Энэ хүрээний тэрүүн модны үндэсний хөдөлгөөний хүрээнд хөрнж байгаа энэ үйл ажиллагаанууд бол өөрөө Монголын эдийн засагт нэг томоохон одоо мега төслийн хэмжээний ийм одоо эдийн засгийн хэрэгэлтийг бий болгоно гэж харж байгаа. Юуны өмнө бид нар бол дотоодын нийт төвт хэмээн 1% жил бүр энэ байгаль орчин, ойн салбарт зарцуулдаг байя гэдэг ийм зүйлийг одоо утгыг хуралд өргөн барьж байна. Ингэснээр бол бид нар энэ одоо төслийн хүрээнд хийгдэх томоохон юм зорилт. Өмнө нь бол бид нар эрүүл мэндийн салбар, боловсролын салбарт бол ийм тодорхой дотоодын нийт төвийнхээ тодорхой хувийг зааж зарцуулж байсан ийм туршлагатай. Тийм учраас энэ удаа бол одоо урамшлын өөрчлөлт, цөлжилтийг бууруулах,
За ойн сангаа нэмэгдүүлэх, ойн нөөцийг, усны нөөцийг нэмэгдүүлэх чиглэлд бол ийм томоохон санаачлал бас гарч байгаа ба. За модны үр суулгац тарц, мод үржүүлгийн одоо чиглэлийн бизнесийн үйл ажиллагаа бол өнөөдрийн хүчин шатаасаа бид нар доор аж 10 дахин нэмэгдүүлэх шаардлагатай байгаа. Өнөөдөр бол бид нар нэг 10 гаруй сая одоо мод суулгацыг жилд үр суулгацыг бэлдэх юм хүчин шатал байна. Гэхдээ энийг бид нар одоо хэрвээ тэр модыг 10 жил тарьна гэх юм бол бид нар доор жилдээ 100-аас 100 саяс дэш мод тарьчиж энэ одоо зорилт биелэх ёстой. Тэр утгаараа бол бид нар энэ чиглэлд нэлээд анхаарлаа хандуулж за олон аж ахуй нэгжүүд за манай орон нутгийн удирдлагууд бас мод үржүүлгийн аж ахуй нэгжүүдийг дэмжих шинээр байгуулах чиглэл рүү нэлээд санаа санаачлал өрнөж байна. За мөн одоо хоёр дахь асуудал бол усчлал, усалгааны систем, за харуул хамгаалалт ийм асуудал, за мөн одоо энэ дагаж гарах хөрс хамгааллын бодис, бордоо гэх мэтлэн энэ одоо шууд утгаараа бол нэлээд олон ажлын байрууд бий болгоно. За энээс гадна одоо байгалийн ойн дагалдах хөдөлгөөнийг ашиглах мөн одоо ойн салбараа эргэж эдийн засгийн эргэлтэнд оруулах гэдэг олон зүйлүүдийг ярил эдийн засгийн хувьд бол нэлээд өөрөө бочтой юм төсөл болж байгаа гэдгийг бас хэлэн зүйтэй баг. Өнөөдөр бид энэ төрөм бол үндэсний хөдөлгөөний нийслэл хэрэгжүүлэх та холбогдуулж иргэдийн эрүүл аяд тухтай амьдрах орчныг бүрдүүлэх, уурын амьсгалын өөрчлөлтийн нөлөөллийг бууруулах, ой усны нөөцийг хамгааж нэмэгдүүлэх, хотын ногоон байгууламж, орчны бүс экосистем тэнцвэрт байдлыг хадгалах зорилготой энэ зөвлөгөөнийг зохион байгуулж байна. Нэгснээ өнөөдөр бол нийслэл Улаанбаатар энэ төр мод үндэсний хөдөлгөөний хүрээнд засаг даргын замын газраас засаг даргаас амлаад байгаа энэ 120 сая модыг бид нар хэрхэн одоо тарьж ургуулах вэ? Ийм эдийн засгийн одоо механизмыг яаж бүрдүүлэх вэ? За иргэдийн оролцоог, аж ахуй нэгжийн оролцоог яаж хангах вэ? Хэрхэн дэмжих вэ гэдэг өнөөдөр бас тоорж олон талаас нь ярилцах ийм өдөр болж байгаа гэж хэлж байна. Ер нь аймагуудын зөвлөгөө бол үндсэндээ хийгдээ дуусч байна. Аймаг болгон бас тодорхой амлалт өгөөрэг авч түүнийг хэрэгжүүлэх арга замаа бас тодорхойлж явж байгаа. За томоохон та бүхэн мэдж байгаа. Манай уулархан чиглэлийн 20 гаруй аж ахуй нэгжийн нийлээ 680 сая мод тарна гэдээ бас амлаад энэ чиглэлдээ бас тодорхой ажлуудыг зохион байгуулж хийж байна. За маргааш нөгөөдөр бол банк санхүүгийн байгууллагууд хамтраад ногоон санхүүжилт гэдэг бүс нутгийн хэмжээний томоохон зөвлөгөөний зохион чуулганы зохион байгуулах гэж байгаа. Энд бол нэгдсэн үндэсний байгууллагын орлогч дарга, нэгдсэн үндэсний байгууллагын ногоон санхүүжилтийн корпорацийн захирал, за бүгдэр татвардуулсаас эхлүүлээд энэ бүс нутгийн томоохон одоо ногоон санхүүжилтийн ногоон сангийн захирлууд бас оролцож байр сууриа илэрхийлнэ. Энэ экосистем уурын амьсгалын өөрчлөлтийн асуудал бол зөвхөн Монголын асуудал ус, бас энэ бол дэлхийн нийтийн хүн төрөлхтний ялангуяа бүс нутгийн хэмжээнд бол нэлээд анхаарлаж байгаа ийм асуудал. Ялангуяа энэ манай бүс нутгад хамгийн их одоо гамшиг дагуулж байгаа гэж хэлж болох үз энэ шорон шуургийн асуудал бол Монгол нутгаас эхэлтэй. Энэ салхины хөөсөрнч тэр шороны хөөсөрнч гардаг. Энэ утгаараа бол хамтарж энэ томоохон одоо байгаль дэлхийг экосистемээ тэнцвэржүүлэх чиглэлээр бол ажиллая гэдэг ийм байр суурийг бол барьж энэ бусад орнуудтай бас олон улсын хамт ажиллагааны хүрээнд хоёр талт хамт ажиллагааны хүрээнд олон ажлуудыг бас хийж хэрэгжүүлэхээр болж байгаа гэдгийг бас тавхандаа дуулгая. Монгол улсын төрийн тэргүүний санаачлал хэрэгжүүлж байгаа уг хөдөлгөөнийг дэмжиж өөрийн орон нутгадаа нийслэл Улаанбаатар хотод төрмөд үндэсний хөдөлгөөнийг амжилттай хэрэгжүүлэх чиглэлээр нийслэлийн засаг дарга, нийслэлийн иргэдийн хурал, за мөн одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явьж байгаа аж ахуй нэгжүүд, иргэд та бүхэн оролцож энэхүү зөвлөгөөний зохион байгуулж байгаа эдлэлд Монгол улсын ерөнхийлөгчийн нэрийн өмнөөс талархал илэрхийлж амжилт хүсэж байна. Мэдээлэлгээ дэвшүүлсэн ерөнхийлөгчийн тамгын газрын дараагийн гүүгийн Солбаатар танд баярлалаа. Танд ажлын амжилт хүсье. Дараагийн эрхмийг та бүхний өмнө өрхөт таатай байна. Байгаль орчин аялал жуулчлалын сайд Батөлзийгийн Батэрдэн таныг тайлснаа. Хүнд итгэн үрэя. За өнөөдөр уран цугласан ногоо хот иргэдийн оролцоо зөвлөгөөнд оролцож байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Үний даршинд бас шин сэргэлтийн бодлого хилцүүлгүүд өрнж байгаа. Тэгээ Монгол улсын ерөнхий сайд Лус намсраа 2-ны мэдчилгээг мөн давхар уламжилж байна. Ногоо хот иргэдийн оролцоо гэдэг зөвлөгөө маань өөрөө үндсэн агуулгаа шууд илэрхийлж байгаа гэж харж байгаа. Байгаль орчин аялал жуулчлалын яам өнгөрсөн хугацаанд 17 аймагаар явж ажилласан.
Энэ аймагуудаар явсан хилцүүлэг зөвлөгөөнөөс юу харагдаж байгаа вэ гэхээр ерөөсөөл аж ахуй нэгжүүдийг хэрхэн дэмжих вэ? Иргэдийн оролцоог хэрхэн хангах вэ гэдэг ийм асуудал байна. Ногоо хотыг бий болгохын тулд бид нар өнөөдөр иргэдийн оролцоо аж ахуй нэгжүүдийг дэмжих эдийн засгийн хөшүүргийг бий болгох ёстой гэж харж байна. Төр өнөөдөр тодорхой хэмжээний бодлого гаргаж иргэдийн оролцоог хангах аж ахуй нэгжүүдийн ялангуяа энэ мод үржүүлгийн компаниуд иргэн аж ахуй нэгжүүдийн эдийн засгаар хэрхэн дэмжих вэ гэдэг бодлогыг гаргах нь өөрөө тэр бүм мод үндэсний хөдөлгөөний суурь гэж бид нар үзэж байгаа. Тийм учраас ойн стратегийг манай байгаль орчин харилцуулалтын яам ерөнхийлөгчийн тамгын газартаа хамтран эхлүүлээд явж байгаа. Ойрын хугацаанд энэ стратеги маань маш тодорхой болно. Аймагуудаар явж байхад нийслэлийн хэмжээнд харахад нэг л зүйл байна. Бид нар өнөөдөр мод тарих газрыг хэрхэн чөлөөлж өгөх вэ? Газрын төлбөрийг хэрхэн одоо зохицуулах вэ? Мод тарьж байгаа иргэдэд ямар хэмжээний урамшуул болох вэ? Эсвэл татварын ямар бодлоготой холбох вэ гэдэг энэ системийг хийгээд өчгöd ялангуяа эдийн засгийн үр өгөөжтэй мод тарих сонирхол иргэдийн дунд бол маш өндөр байгаа. Маш өндөр байгаа. Монгол улсын газар нутгийн 76.9% нь газрын дарааллт орсон байна. Усны нөөц хомсдол, бохирдлын асуудал ихээр өндөгдөж байна. Зарим аймагуд дээр 99%, зарим аймагуд дээр 98% газрын дарааллт орсон байна. Нийслэл хотын хувьд бол бид нар өнөөдөр ялангуяа энэ ойн зөвлөгөөнөөс ногоон хот иргэдийн оролцоо зөвлөгөөнөөс тодорхой шийдвэрүүд гараасаа гэж хүсэж байна. Өнөөдөр нийслэлийн 9 дүүрэг дээр тодорхой газрыг бий болгож тэнд цэцэрлэг төрөлхийг байгуулах ёстой гэж үзэж байна. Хамгийн наад захын хийх ёстой ажлууд өнөөдөр одоо нийслэлийн засаг даргаугаа Улаанбаатар хотын захирагч Сумын газар даргын гаргасан. За одоо паркийн газрыг чөлөөлсөн. Энийг бол иргэд маш тааламжтай хүлээж авч байгаа. Энэ паркийн газрыг иргэд байгаль орчин ажилчлалын яамч хүн адилхан ногоон байгууламжаар үлдээгээд өгөөч. Иргэдэд өнөөдөр цементэн ширэнгээс илүүтэй ойн ширэнг хэрэгтэй байна. Ан амтан шууж иргэдэг ийм газрыг бий болгох нь өнөөдөр нийслэлд ялангуяа ногоон хот иргэдийн оролцоо зөвлөгөөн дээр гарах томоохон хэмжээний шийдвэрүүд байхаа гэж ойлгож байгаа. Дүүрэг болгон дээр тодорхой цэцэрлэгт хүрээлэнгүүдийг байгуулж иргэдийн аятай тухтай амьдрах орчныг бий болгохын төлөө Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бомод үндэсний хөдөлгөөний бас нэг ач холбогдол явж байгаа гэж харж байгаа. Эдийн засгийн маш өндөр үр өгөөжтэй тэр бомод тарих энэ үндэсний хөдөлгөөнөөр дамжуулж эдийн засгийн томоохон эргэлтийг бий болгох олон улсын тавцанд Монгол Улсыг ялангуяа энэ цөлжилт, уур амьсгалын өөрчлөлт, дэлхийн дулаарл, усны нөөц хомсдолтой холбоотой асуудлуудыг нэгдсэн журмаар за ялангуяа Азийн түвшинд бид нар олон улсын байгууллагатай хамтраад энийг зайлшгүй шийдвэрлэх бас нөгөө талаасаа дэмжлэг авч хамтын хүчээр шийдвэрлэх ёстой гэж харж байна. Тэгэхээр энэхүү зөвлөгөөн дээрээс тодорхой шийдвэрүүд гараасаа энэ шийдвэрийг байгаль орчин ажилчлалын яам бүрэн дүүрэн дэмжиж ажиллана. Хот төлөвлөлтийн хүрээнд өнөөдөр нийслэлтэй байгаль орчин ажилчлалын яам газрын давхарталтай олон асуудлууд бий. Энэ газрын давхарталтай олон асуудлуудыг нийслэлтэй бид нар ярьж нэг талд нь шийдвэрлэж хот төлөвлөлтийн тал дээр бид нар дэмжлэг үзүүлж ажиллана гэдэг ийм байр суртай байгаа. Барилгачлалт явах ёстой, хот хөгжил явах ёстой. А гэхдээ нөгөө талдаа байгаль орчныг сэргээх, дэмжих, ногоон хөгжлийг дэмжих бүх бодлого суурь бол хийгдэх ёстой гэж харж байгаа. Тэгээд зөвлөгөөнд оролцсоо та бүхэндээ амжилт хүсье. Өнөөдрийн зөвлөгөөнөөс нийслэл хотод үйл ажиллагаа явж байгаа аж ахуй нэгжүүдийг хэрхэн дэмжих, иргэдийн оролцоог хэрхэн хангах маш олон зөв зүйтэй шийдвэрүүд гараасаа гэж хүсэж байна. Байгаль орчин ажилчлалын яам, ерөнхийлөгчийн тамгын газартаагаа хамтраад энэ одоо ойн зөвлөгөөнийг олон газраар хийж яваа. 5 сарын 2-ноос 5-ны хооронд бүгд найрамд солонгос улсад бас олон улсын зөвлөгөөнд оролцох гэж байна. Бид нар энэ бүс нутгийн хэмжээний асуудлыг шийдвэрлэхийн төлөө ажиллах үүндэр Монгол Улсын ерөнхийлөгч санаачлаг гарган ногоон санхүүжилт бүс нутгийн чуулганыг бас одоо маргааш нөгөөдөр гэсэн энэ хоёр өдөр төрийн ордон зохион байгуулагч чагатай холбогдуулж маш олон шийдвэрүүд нэг бодлого нэг цонхоор явах ёстой гэж харж байгаа үүний төлөө байгаль орчин ажилчлалын яам бүрэн дүүрэн дэмжиж ажиллана гэдгийг та бүхэндээ илэрхийлэхээ хүсэж байна. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Байгаль орчин ажилчлалын сайд Батөлзэгийн Батэрдэн танд баярлалаа. Танд ажлын амжилт хүсье.
Одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа Жанцангийн Батуин салхин тэрийг эндэрт өрье. Цаанхөө танхимд хорон зөвлөсөн хүндэт зочд болон нийслэлийнхаа ногоон хот болох Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлал үндэсний хөтөлбөр тэр бом модны оролцохоор хөрөлцөн ирсэн иргэд аж ахуйн нэгж та бүхэндээ нийслэлчүүдийнхаа нэрийн өмнөөс ажлын амжилт энэ сайхан одоо үйл хэрэгт амжилт хүсч эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсье. За альва зөвлөгөө бол хамгийн гол нь гарч байгаа зөвлөмж шийдвэрийнхаа үр дүнг ажил болгохын төлөө энэ хөө зөвлөгөөнд бол бүгдээ оролцох ёстой. Өнөөдрийн зөвлөгөөний би ач холбогдлыг бол нэгдүгээрт Монгол улсын ерөнхийлөгч дэлхийн нийт хүн төрөлхтний өмнө бас томоохон үүрэг хүлээж авсан том ажил үндэсний хэмжээний. За энэ хоёрдугаарт Монгол улс эх орондоо минь хамгийн одоо чухал болсон их дэлхийгэ хайрлах эргээд одоо онгон төрхөнд нь оруулах гэсэн хоёр дахь том одоо зорилго. За гурав дахь нь бол өнөөдрийн Монгол улсад тулгамдж байгаа асуудлаа шийдвэрлэх гэсэн ийм гурван суур том бодлогын хүрээнд явж байгаа гэж хувьтай би ойлгож байна. Өнөөдөр Улаанбаатар хотын тулгамдсан асуудлыг жагсаагаад эренблэхэд эхэнд нь бид нэр саяхан одоо ч гэсэн байгаа. Агаарын бохирдол байна. Орчны бохирдол байна. Автомашины түгжрэл байна. Тэгээ араараасаа маш олон одоо асуудлууд байна. Энэ уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд өртснөөс үүдсэн энэ одоо тулгамдсан асуудлууд. Та бүхэн одоо саяхан санаж байгаа. 20-р жилийн өмнө Монгол улсын нийслэл Улаанбаатар хот 600 мянган хүнтэй байсан. Өнөөдөр сая 700 мянгаар тоологдчихжээ. Тэгээ энэ хүмүүс яагаад нүүгээд ирсэн бэ гэд маш том асуултын тэмдэг байдаг. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөө буюу бидний маш ойр ойрхон маш том цохилт өгсөн зуд, ган гачиг Монгол улсын нийт хүн амын маш том хувийг эзэлж ирсэн мал аж ахуй, хөдөө аж ахуйд ямар хүнд цохилт болсныг та бүхэн өнөөдөр үргэлжилж байна. Мал аж ахуйгаа хөдөө аж ахуйн орлогоо алдсан иргэд маань ажлын байр хайж амьдрах одоо орчноо одоо хүчээр сольж Улаанбаатар хотод ирсэн. Тэгэхэд бид нар энэ 20 гаруйхан жилийн хугацаанд бид нар эдийн засаг маань хамтдаа ингэж өссөн үү гэвэл харамсалтай нь үгүй. Өнөөдөр нийт Улаанбаатар хотын хүн амын 60% нь дэд бүтцийн хязгаарлагдмал бидний нэрэл зайлсан гэр оролт байж. Өнөөдөр сая хотын дарга, ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга сайд нэр бүх үгэнд нь байна. Өнөөдөр хөрсний дороотл гэж зүйл бол Монгол улсын нийт нутаг дэвсгэрт одоо бүр дэлхийд гайхагдж байгаа шүү дээ. Энэ шар шорооны үзүр Америкт төрсөн гэд бид нар саяхан одоо үнэхээр одоо гайхаад байжсэн. Дэлхийн нөгөө өнцгт төрсөн. Тэгээ энэ бол зөвхөн Монгол улсад нөлөөлж байгаа зүйл биш. Тийм учраас энэ уур амьсгалын өөрчлөлт, цүлжилт гэдэг зүйл бидний амьдралд ямар их айхтар өөрчлөлт оруулсан бэ гэдгийг бид нар маш нэхуртай өнөөдрийн зөвлөгөөн дээр энэний гарах арга замыг эрэлхийлсэн, гарах арга замаа тодорхойлсон. Өнөөдөр ногоон хот болох арга зам эдийн засгийн хөшүүрүүдэд тодорхойлсон. Эргээд энд оролцож байгаа хүм бүрийн, иргэн бүрийн, аж ахуйн нэгж бүрийн оролцоог хангахт нь яаж төрийн бодлогоор дэмжих вэ гэсэн ийм одоо чухал одоо үр дүндээ зөвлөгөө болонд гэдэгт бол би итгэлтэй байна. Яг тэгэхээр нийслэлийн зүгээс бол хотын дарга ч гэсэн түрүүн одоо үндсэндээ амлалт. Энэ бол хүндрэлтний өмнө Монгол улсынхаа нийт иргэдийн өмнө нийслэлчүүдийнхээ өмнө авч байгаа том амлалт. 120 сая мод тарьж ногоон хот болох хэвээр. Одоо 30-аадхан жилийн өмнө бид нэр сургуульд сурж яхад Монгол улсын нийт нутаг дэвсгэр хоёр оронтой тоотой ой модтой гэд бид нэр хичээл суугаад тэрийгэ эргүүлээд үр хөвгтдээ заагаад явж ирсэн.
Өнөөдөр даруй нэг дахин буурсан байна. Одоо нэг оронтой тоот. Тийм учраас Монгол улсын нийт нутаг дэвсгэр дээр байгаа энэ төр захиргааны байгууллага аж ахуй нэгж иргэн бүрийн оролцоо ямар их чухал байгааг энэ тоо харуулж байна. Хэрвээ бид нар зүрх сэтгэлээс оюун бодлоос хүмүүжлээс энэ их дэлхийдээ хандаж хайрлж хамгаалахгүй л ямар богино хугацаанд бид нар энэ байгалийнхаа баялагийг ялангуяа энэ одоо ногоон хөгжлийг байхгүй болгодог ийм одоо хөгжил цэцэглэлт маань өөрөөр хэрэгэд хор нөлөөтэй вэ гэдгийг бас энэ зөвлөгөөн дээр нийтэд уриалж оролцоог нь хангах хэрэгтэй юм а гэдгийг би онцолж хэлмээр байна. Уржигдэр нийслэлээ төлөөлөд Сэлэнг аймгийн маш чухал одоо зөвлөгөөнд суугаад ирсэн. Сэлэнг аймагт байсан зөвлөгөөнд оролцож исэн хүмүүс гайхсан байх л та. Нийслэл яагаад энэ манай Сэлэнг аймгийн зөвлөгөөнд оролцож байгаа болоо гэж. Тэр зөвлөгөөн бол хил орчмын буюу улсын тусгай хэрэгцээнд байгаа тэр бүс нутагт хуш модны самар дүүрхтэй холбоотой ард иргэдийн маань бас энэ чухал эдийн засгийн одоо суур болсон энэ зүйл яаж эргээд байгаль орчиндөө болоод олон улсын харилцаанд хурцаар хөндөгдөж байгаа юм бэ гэдэг энэ асуудал хилцэж байна. Эргээд одоо бид нар зөвхөн богино хугацаанд орлого олох ийм одоо зорилготойгоор явснаар өнөөдөр байгаль орчинд маш том одоо хохирол учирж байна. Сэлэнг аймаг маш том одоо амлалтыг сая засаг дарга хоёр засаг дарга ярилцаад яг энэ төр бом модны үндэсний хөдөлгөөнд оролцоогоо ярилцсан. Өнөөдөр энэ цууга бас зөвлөгөөнд оролцож байгаа. Иргэн аж ахуйн нэгж байгууллагуудын оролцоо маш чухал. Яагаад тэгэхээр суулгац, тарц, нөгөө өрсөлгөө энэ хамгийн гол одоо зүйл. Ялангуяа ард иргэдийн маань бас оролцоо эргээд орлого болж, ажил болж, дараа нь хайрлж ургуулах энэ одоо маш том тогтолцоог бий болгох нь өнөөдөр бидний хамгийн том зорилгоо. Тэгээд би зөвлөгөө учраас одоо олон зүйл дээр бас санаа бодлоо оруулах үднээс саяны одоо зүйлүүдийг албаны яриагаар бус өөрийнхөө одоо сэтгэл оюунд буусан ийм одоо зүйлээр илэрхийлэхийг оролдлоо. Дээр нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зүгээс нэг зүйлийг хэлэхэд энэ зөвлөгөөнөөс Улаанбаатар хоттоо энэ тэр бом мод үндэсний хөтөлбөрт дээр нь 120 сая мод тарихад иргэдийн оролцоо, аж ахуйн нэгжүүдийн оролцоо төрийн харилцаа яаж үр дүнтэй байх вэ? Иргэд маань ажлын байраар яаж хангагдах вэ? Иргэд тэр одоо татвар болон бусад одоо хууль тогтоомжийн хүрээнд ямар дэмжлэг авах вэ гэдэг энэ асуудлууд дээр та бүхэн маань сэтгэл оюунаа чилээгээрэй гэж одоо хүсье. Ингээд та бүхэндээ зөвлөгөөнд нь амжилт хүсье. Улаанбаатар хотоо ногоон болгож, Монгол улсаа ногоон болгож, дэлхий дахинаа амлсан тэр бом одоо амжилттай бүгдээрээ тарьж, түүнийгээ хамгаалж, хідэн тэр бумаар тоологдох модтой ногоон улс болохын төлөө хамтдаа зүтгэе. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Жанцангийн Батбаяслан танд баярлалаа. Танд ажлын амжилт хүсье. Ингээд өнөөдрийн зөвлөгөөнийг удирдан явуулах эрх хэмээг та бүхэндээ одоо танилцуулах гэж байна. Монгол улсын их сургуулийн хэрэглээний шинжлэх ухааны их сургуулийн хүрээлэн буй орчин ойн инженерчлийн тэнхимийн эрхлэгч профессор Соном Давуг таныг тайлснаа хүнд итгэн өрье. Сайн бацгаана уу? Эрхэм хүндэт зоч төлөөлөгчд төр засаг нийслэлийн удирдлага та бүхний энэ өдрийн хамгийн айлт хаяа. За тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг нийслэлд зохион байгуулах ногоон хот иргэний зөвлөгөө үндсэн хуралдаан эхлэх гэж байна. За бид өнөөдөр маш олон асуудлуудыг ярих хэвээр нийслэлд тэрбум мод хөдөлгөөнийг хэрэгжүүлэх арга хэлбэр төлөвлөгөө бол хөдөө орон нутгийн бусад аймаг сум суурингаас бол маш өндөр ялгаатай байх хэвээр. Энэ тэрбум мод үндэсний хөдөлгөөн бол нийслэлийн тогтцолт иргэдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах байдал хотын өнг үзэмжгээд маш олон зүйлийг шийдэхэд хурдтай одоо түлхэц болсон том ажил болно гэж бид итгэж байна. Энэ удаагийн одоо хуралдаанаар бол төр засаг, иргэд, олон нийтийн байгууллага, олон улсын байгууллагын хамтын ажиллагаа ямар байх вэ? Бидэнд ямар нөөц болцоо байгаа вэ? Бид юу хийх боломжтой? Одоо ойрын үед ямар ажлыг төлөвлөх вэ гэд олон зүйлийг ярьж шийдэх ёстой байгаа.
За ингээд уралдааны эхний ихтгэгчийг үрий. Тэр бүм мод үндэсний хөдөлгөөнийг нийслэлд хэрэгжүүлэх ерөнхий төлөвлөгөөс идвэр нийслэлийн засаг даргын ногоо хөгжил болон агаар орчны бохирдлыг бууруулах асуудал хариуцсан орлогч дарга Пүрүсүрэнгийн Батур таныг тайлбарлаж байна. Ой бол хот суурин газрын нэг бүрэлдэхүүн хэсэг. Улаанбаатар хотын ой ногоон байгууламж нь гол мөрний их ундрагыг бүрдүүлж усны урсцыг зохицуулах, хөрсийг илгдэл эвдрэлээс хамгаалах, байгаль цагуурийн таагүй үзэгдлээс хамгаалж, бичил цагуурийг сайжруулах, дуу чимээг багасгах, амьтан ургамлын амьдрах орчныг бүрдүүлэхийн зэрэгцээ экосистемийн тэнцвэрт байдлыг хангаж, та бидний ая тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлдэг. Ой нь олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлдэг бөгөөд энэ нь хүмүүсийн сайн сайхан амьдралд шууд хувь нэмрээ оруулж эдийн засгийн хөгжилд чухал нөлөө үзүүлэхийн зэрэгцээ хоол хүнс, барилга байшин, ширээ сандал гээд өдөр тутмын амьдралд шаардлагатай зүйлсийг модгүйгээр төсөөлшгүй. Хотын ой ногоон байгууламж нь тэгш хүтээмжтэйгээр хүмүүст сэтгэл зүйн таатай байдал, гоо зүйн таашаал өгөхийн зэрэгцээ стресс бухимдлыг бууруулж эерэг хандлагыг бий болгодог. Ой нөөцийг зөв цагастай ашиглах нь ирээдүйн хожим үеийнхэндээ тогтвортой амьдралыг үлдээх гол түлхүүр юм. Ой модоо хайрлацгаая. Ерөнхий төлөвлөгөөний танилцуулгыг юу хийе? Эрхэм хүндэтгэлчдээ Монгол Улсын Ерөнхийлөгч Нэгдсэн Үндэсний байгууллагын Ерөнхий Асамблеийн 76 дугаар чуулганд оролцохдоо дэлхийн нийтийн өмнө тэр бүм бод тарьж уур амьсгалын өөрчлөлтөөс өрсөн сэргийлэх, зөвлөлтийн хэсэг тэмцэх Монгол Улсын хүсэл сонирхлыг илэрхийлсэн гэдгийг та бүхэн сайн мэдж байгаа. Дээр санаачлалын хүрээнд Монгол Улсын нийслэлийн засгийн бүгд Улаанбаатар хотын зохицуулагч сумын газар 2030 он хүртэл хугацаанд 120 сая мод тарж ургуулах нийслэлийн урт болон богино хугацааны бодлогын баримт бичгтэй үйлдэл болон дараачсан гог нөхөн сэргээх хамгаалтын ойн зурс байгуулах агро ойн ажиллагааг хөгжүүлэх хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилгыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Улаанбаатар хотын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний концепцийн төсөлд хот байгуулалтын өнөөгийн нөхцөл байдал, нийгэмлэг сэргийн өсөлт, цагийн өөрчлөлтүүд ирээдүйн хотын хотжилтын чиг хандлагад тулгуурлан Улаанбаатар хотыг тогтвортой, хүртээмжтэй, хэмнэлттэй, дасан зохицох идэвхтэй хот болох зорилтыг төшөөлсөн. Ой мод дэлхийн газар нутгийн 30% Ой мод газар нутгийн 30% эзэлдэгч хуурай газрын ургамал амьтны дийлэнх хэсгийн амьдрах орчныг бүрдүүлдэг хамгийн чухал экосистем гэдэггүй. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хүмүүсийн амьдрахад таатай зөөлөн дулаан уур амьсгалыг бий болох их үндэс үлээ. Нийслэл Улаанбаатар хотын нийт газар нутгийн 4/1 буюу 116,000 га талбайг ойн сам бүхий газар хэлж байгаа. Судлаачид болон мэргэжлийн байгууллагын тооцоолж байгаагаар ойгоор бүрхэгдээгүй 17,000 га талбайд 130 ганд гал байна. 135 гад нь ойжуулт их ойг нөхөн сэргээх. Ойг нөхөн сэргээх ажлын хүрээнд 20.7 сая мод тарина гэж тооцоолж байгаа. За үлдсэн 3500 гад нь бол бүх төрлийн хамгаалтын ойн зурсыг бий болгох замаар 34.3 сая модыг тарих талбайн нөөц байна гэж тогтоосон. Ойг нөхөн сэргээх ойжуулах ажлыг хийх нь бол Улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар мэргэжлийн байгууллага, аж ахуй нэгж байгууллагуудын хүн хүч, боловсон хүчин, техник хэрэгслийн боломжит тулгуурлан үүсгэж ирснийг та бүхэн сайн мэдж байгаа. Нийслэлийн байгаль орчны газраас гаргасан тоо баримт тас үзэх юм бол нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд ой мод үржүүлгийн чиглэлээр 100 гаруй аж ахуй нэгж байгууллага явуулж 49.6 га талбайд мод үржүүлгийн талбай байна. Эдгээр байгууллагууд өнөөдрийн байдлаар 4.6 сая тарьцуулагчийн нөөц байна гэсэн үчирсэн тооцоо байна. Сүүлийн 2 жилд нийслэл Улаанбаатар хотод хэрэгжүүлсэн ажлын дунджаар бол жилдээ 100 орчим га талбайд 135,000 ширхэг мод тарьцуулагч байна. За энэ
хүү нөөц боломж жараа бид нар боломжийнхаа хэмжээг хөрөнгө оруулалтынхаа хэмжээг 100 дахин нэмэгдүүлж байж миний дээр дурдсан 17 мянган гал талбайг 2030 онд бүрэн ажиллах тооцоослоо гарч байгаа юм аа. Өөрөлдөх юм бол эндээс үзэх юм бол одоогийнхаа ирчээр юухаасаа илүү одоогийнхаа хүн хүчний болт нөөц болцоо хөрөнгө оруулалтынхаа төвшин хамгийн багадаа 100 дахин нэмэх хэрэгцээ шаардлага бидэнд байна. Сая Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга илтгэдэд хэллээ. Улсын төсвийн хөрөнгө оруулалтын нэг орчим улс нийт тусадын нийт төвтөний 1% тэнцэх хэмжээний хөрөнгө оруулалтыг энэ салбарт зарцуулна гэж. Хэрвээ тэгж ядах юм бол үнэхээр бид нар бол Монгол Улсын ерөнхийлөгчийн болон нийслэлийн сэтгэл зүйн хэрэгжүүлж байгаа төлөвлөгөөг бол энэ хугацаанд амжилттай биелүүлэх бүрэн боломжтой юм аа. За энэхүү ногоон нийслэл Улаанбаатар хотыг ногоон бүс болох ажиллах ажлыг хийж хэвлэхэд нийт Улаанбаатар хотын бүх дүүргийн нутгийн төвсгэрийг хамарч тэдгээрийн хүн хүч болон голс үүсчийн нөөц төрөвлөж аж ахуйн нэгжүүдийн оролцоо иргэдийн идэвх санаачлалын хүрээнд хийгдэх нь тодорхой юм аа. За мод тарих хөдөлгөөнийг хэрэгжүүлсэн туршлага бол олон улсад нэлээд байгаа. Амжилттай хэрэгжсэн ч бие хөтлөгдсөн ч бие алдаа мадагтай гар зах төгссөн ч бие. Хамгийн сүүлийн жишээ бол Австрали улс 20 сая мод модыг 70 сая доллараар тарьж ургуулж чадсан байна. За энэ амжилтанд дэлгүүрлээд тэд мөн Монгол улстай адилхан 1 тэрбум модыг тарьж ургуулна гэсэн амлалтыг бүндлэх нийт юм аваад байна. За Непал улс мөн одоо мод тарих хөтөлбөрөө иргэдийн амжиргаа буюу ядуурлыг бууруулах чиглэлсэн төсөл хөтөлбөртөө үеч чадсанараа амжилттай өрсөн гэсэн цайхан туршлага байна. Монгол улсын хувьд Улаанбаатар хотын хувьд бол нийт иргэдийн ха туслах дэмжлэгтэйгээр аж ахуйн нэгжүүдийнхээ хүчин чармалтын үндслэн дээр сэтгэлгээгээ өөрчлөх замаар энэ ажлыг хийж хэрэгжүүлж чадна. Хийж хэрэгжүүлэхийн тулд талуудын оролцоо гэж таньх уу? Мод тарих хөтөлбөрт оролцож байгаа аж ахуйн нэгж байгууллагууд, төрийн захиргааны байгууллагууд болон бусад байгууллагуудынхаа туслах дэмжлэгтэйгээр энэ ажлыг хэрэгжүүлж чадна гэж бодож байна. За мод тарих нь бол зөвхөн байгаль орчны асуудал биш ээ. Энэ бол салбар хоорондын уялдаа холбоог зохион зохицуулсан олон салбаруудын уулзвэрийг нэгтгэлсэн үйл ажиллагаа байд юм байна. Газар зохион байгуулалт, усны аж ахуй, эрчим хүч, хөдөө аж ахуй, хүнсний салбарын уялдаа холбоог хангах нь зүйтэй байна. Төр хувьчлалын орцоог хангах, эрдэмжлэгээний байгууллага судлаачдын судалгаа шинжилгээний дүгнэлтэх зөвлөмжийг үйл ажиллагаанд ашиглах, харилцан эрх холбоотой ажиллах, асуудлаа шийдвэрлэх механизмыг бий болгох замаар энэ асуудлыг бид олонлаас нь хаш хэрэгжүүлж чадна. Мод тарих ажлын санхүүжилтийн эхний үе хамгийн хэрэгсэл бүхий үе бол мод тарих үйл ажиллагааны эхний үед байдаг бөгөөд энэ үед санхүүгийн дэмжлэг туслалцааг төрийн захиргааны байгууллага юу улсын төсвийн хөрөнгө оруулалтаа шийдэхээс өөр байхгүй. Мэдээж энд бол сайн дурын ашигын төлөө байгууллага ашигын төлөө бус байгууллагууд оролцох оролцоог бас дэмжих ёстой. Энэ жишгийн дагуу тэр мод төлөвлөгөөнийг нийслэл Улаанбаатарт хэрэгжүүлэх тодорхой ажлыг улсын төсвийн өсвөлт суулгах замаар хэрэгжүүлэх нь тодорхойч мод тарих ажилд иргэдийн оролцоог хахгүй юу? Мод тарих үр суулгас үржүүлэх нь ирээдүйдээ хүртэх эдийн засгийн өрөөгөөчтэй юм аа. Өөрөө өөртөө ажлын байр бий болох боломжтой. Амжиргааны мөн бизнесийн их үүсвэрэ болох хүсэл сонирхлыг төвлөх боломжийг нийслэлийн хэмжээнд сулж хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг үндэсний хорноос хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажлын хүрээнд мод тарих арга технологи, ашиглаа, ургуулах арга ухааныг заах сурагч багш хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа бөгөөд нийслэл хотын хороо бүрээс иргэдийг хамруулж цугч багш бэлтгэхээр төлөвлөж байна. Олон улсын төслөөс үүсгэж мод тарих ажлыг хэрэгжүүлэхэд хэд хэдэн арга ашигладаг бөгөөд тухайлах юм бол мод тарих байшил, модны төрөл зүйлийг зааж өгч тарьсныхан дараа бодлож явдаг систем байна. Тарьсан модны үр жимс, дагалдах байгалийн байлгыг эзэмшүүлэх нөхцөлтэйгээр мод тарих үйлсэд иргэдэд татан оролцох бас боломж байна. Эсвэл мод тарих ажил улсын төслийн санхүүжилт дээр буюу тодорхой сайн төслүүдийг улсаа санхүүжүүлж чадварлан авч замаар мод тарих ажлыг хэрэгжүүлдэг байна. Нийслэл Улаанбаатарын хотын хувьд өөрийн нөхцөл байдал тохирсон иргэдийнхээ амжиргааны нөхцөл байдлыг зөв үнэлсэн тийм арга нөхцөл байдлыг судалж хэрэгжүүлэхэд төлөвлөж байна. Тэр өмнө хөдөлгөөний нийслэл хэрэгжүүлэх дараагийн нэг томоохон ажил бол мэдээж иргэдийн ая тухтай амьдралыг орчныг бүрдүүлсэн хоцчилт цэцэрлэгжүүлэлтийн асуудал юм. За энэ хүрээнд 2030 он хүртэл 65 сая мод боцоогийг Улаанбаатар хотын хүрээлэн байгаа орчин болон тусгай болон хязгаарлагдсан төрлийн талбайд төмөр замын болон авто замын тусгайлах хэсэгт тарьж ургуулна гэсэн хотын ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулан төсөлсөн юм аа.
Одоогийн байдлаар Улаанбаатар хотын 1.5 метр квадрат ногоон байгууламж оногдож байгаа бөгөөд олон улсын дундаж үзүүлэлт нь 9 метр квадрат байдаг юм байна. Хэрэв бид нар 2030 он хүртэл 120 сая мод тарих хэрэгжүүлсний дараа Улаанбаатар хотын 15 метр квадрат буюу дэлхийн дунджаас даруй нэг орчим дахин их ногоон байгууламжтай ийм Улаанбаатар хотыг бий болгоно. Тэрний төлөө Улаанбаатар хотын зүтгэн цагааны байгууллагууд болон энд хөрөн сулчулсан нийт мэрэгжлийн байгууллагууд Эрдэмтэн судлаачд хамтран ажиллаж ийм амжилтанд хүрнэ гэж бодож байна. За ингээд төлөвлөгөө бол та слайдын дээр гарсан би бол ерөнхий зөвлөгөөний багцыг ингээд уншчихлаа. Ер нь бол Улаанбаатар хотод бол ганцхан хийж хэрэгжүүлэхэд төлөвлөж байгаа хэд хэдэн цэцэрлэг төрлийн мэдээллийг өгөхөд бол Баянзүрх хайрхан гэж бид сайн мэддэг. Баянзүрх хайрханыг бол бүхэлд нь бол цэцэрлэг төрлийн цэцэрлэг төрлийн болгож одоо иргэдийн одоо амрах чөлөө цагаан өрөх тийм боломж өгөх газар болно. Энэ талаар бол нийслэлийн захичийн айлын алба тодорхой мэдээлэл өгчээс би ингэсгээ зогсъё. За хувийн ажлын аж ахуйн нөхцөл буюу бас ингээд цэцэрлэгт өөрсдийнхөө эзэмшлийн газар дээр цэцэрлэг төрлийн байгуулах санаачлалуудыг илэрхийлж байгаа. Тухайлх юм бол их үүсийн эрэл компани бол 35 га газарт бол ийм одоо соёл амралтын бол олон улсын цэцэрлэг төрлийн байгуулах гэсэн санаа явуулсан байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За Батөр дарагд баярлалаа. За бид нар нийслэлийн хэмжээнд ногоон байгууламжийг хичнээн гадалбад ямар хэмжээгээр тарих энэ ерөнхий төлөвлөгөө сонслоо. За одоо тэр бүм мод үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэх стратеги үйл ажиллагааны төлөвлөгөөний танилцуулгыг байгаль орчин аюулгүйчлийн амны ойн бодлого зохицуулалтын газрын дарга доктор Дэд профессор Оюн Санаа тавина. Таныг тань сонирч байна. За та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. А тэгэхээр бид өнгөрсөн хугацаанд байгаль орчин аюулгүйчлийн сайд, байгаль орчин аюулгүйчлийн дэд сайд, төрийн нарийн эцгийн дарга гаргалцуулсан ажлын хэсэг 16 аймагаар явж тэр бүм модны одоо орон нутгад хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа төлөвлөгөөтэй танилцж харилцан зөвлөгөөгч ажиллаж ирлээ. А тэгэд одоо энэ өдрүүд бол бид нэр стратеги төлөвлөгөөг нэгтгэх ажлыг хийж байна. Тэгээ та бүхэнд одоогийн байдлаар одоо төлөвлөгдсөн ажлыг товчлон танилцуулъя. За тэгэхээр Монгол улсын одоо энэ яагаад ирнэ энэ тэрбум модыг тарих болсон бэ гэдэг талаар товч үндслэлийг та бүхэнд танилцуулъя. Өмнөх одоо илтгэл бас нээлт өгнүүдээр гарсан юу гэхээр 76.9% бол цөлчлөнд өртсөн байж байгаа. За сүүлийн 20 жилийн хугацаанд бол гамшигт үзэгдлийн тоо 2 дахин нэмэгдсэн. За нийт гадаргын усны одоо хэмжээ багасч байна. За мөн ойгоор бүрдсэн талбай нутгийн төвсрийн 7.9% гизэлдэг. За мөн нөхөн ногд хөлөмжийн хин ялгуулын хэмжээ бол дэлхийн дундаас бол 2.7 дахин өндөр гэсэн одоо олон ийм үзүүлэлтүүд байж байна. Энэ бол андаа ингээд сөрөг үзүүлэлтүүд гэсэн үг. За энэ үднээс бол бид энэ асуудлуудыг шийдвэрлэхэд бол тэрхүү мод одоо үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлж одоо хувь нэмрээ оруулах боломжтой гэж үзэж байгаа. За тэгээд өнгөрсөн хугацаанд ямар бэлтгэл ажлууд хийгдэв? Ер нь ямар санаачлалууд гарв гэхээр Монгол Улсын ерөнхийлөгч COP26 дээр нэгдсэн үндэсний байгууллагын амсгалын өршөлтийн одоо чуулган дээр тэрбумаар тоологдох модыг тарихыг зарласнаас хойш Монгол Улсын засгийн газраас алсын 10-20-50 хөгжлийн орц цааны бодлого дээр бол тэрбум модтой холбоотой ажлууд маань тусгагдсан. За мөн тухайлбал шинэ зэрэгэлтийн бодлогын 6 зорилтын нэг дээр бол ногоон хөгжлийн зорилт байж байгаа. Энэ дунд бол тэрбумаар тоологдох модыг тарих ажил маань тусгагдаад бодлогын хэрэг байна. Бичиг баримтууд бол ингээд тусгагдсан байж байгаа. За мөн түнжлэн Монгол Улсын ерхээ сайд дараахалсан уран цэслийн өрсөлдөлтийн уралг үндэсний ороо байгуулагдаж ажиллана гэж байна. За ер нь тэрбум модыг ер нь төрөн бас илтгэлүүд гарч ийн бид Монгол Улсын хувьд дэлхийн улс орнууд ер нь ямархуу байдлаар энэ мод тарьж байгаа юм бэ? Бид аль хэсэгт нь явж байгаа энэ санаачлал маань зөвхөн Монгол Улсын санаачлал юм уу гэдэг дээрс хэдэн тайвэрмтэй хэлий. Дэлхийн олон улс орнууд ялангуяа сүүлийн жилүүд бол тэрбумаар тоологдох модуудыг тарьж байгаа. За тэгээд энд бол жишээ болгоо зарим улс орнуудыг үзүүлж байгаа та бүхэн анхаарна уу. За Шинэ Зеланд улсын хувьд болохоор 2018 онд тэрбум модыг тарихаар эхлүүлсэн. 2028 он гэхэд тэрбум тарихаар одоо төлөвлөд ажиллаж байна. За мөн Европын холбооноос бол
хэдийгээр урамцгалын таатай нөхцөлтэй мөнд үнчлэн одоо эдийн засаг бол санхүүгийн хувьд болцоотой хэдий ч бид нэмж 3 тэрбум модыг тарина одоо байгаа үед нэмж тарина гэд төлөвлөлтийг хийгээд ажиллаж байна. За та бүхэн бас Африкийн олон улс орнууд 830 км урт ногоон хэрмийг одоо байгуулахаар ингээд ажиллаж байгааг сонссон байх. Мөнд үнчлэн Пакистан улс бол 10 тэрбум модыг тарихаар 2030 онд тарихаар бас ажиллаж байна. За манай урд төрш бүгд найрамдахтад ард улсын хувьд болохоор сүүлийн 40 жилд 78 тэрбум модыг одоо тарчихад байгаа. Гэх мэтлэн энэ улс орнуудын бас ийм туршлага амжилтууд байгаа. За Монгол улсын хувьд болохоор нутгийн засгийн 7.9% ойгоор бүрхэгдсэн талдаа эзэлдэг. За тэгээд 1. бидний одоо тооцоолсон орон нутгийн болоо тачхой нэгжвэдийн төлөвлөж байгаа амлаж байгаа энэ тооцоолууд дээр үндэслээд бид бол 1.3 тэрбум модны одоо тооцоол үлдсэн байлаа гарч байна. За энэ болохоор Монгол улсын засгийн газар 2030 он гэхэд ойгоор бүрхсэн талбайгаа 9% төрүнэ гэсэн ийм зорилтыг төвшүүлсэн байж байгаа. За энэ зорилтыг одоо дэмжиж 8.2% нь одоо хүрэх болцоо үлдэж байгаа. За тэгээд цаашлаа 9% төрөхөд одоо энэ зорилт маань одоо гол чухал дэмжлэг болох юм аа. За тэгэхээр бидний барьж байгаа гол концепц бол энэ дэлхийн нийтээр ялангуяа энэ ойжуулт ой нөхөн зэрэгэлтэй холбоотой одоо 10 алтан дүрэм гэж ярьдаг л да байдаг. За тэгэхээр бид энэ модыг тарихтаа юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр биологийн янз олон янз зүйлийг харуулж үзэх хэрэгтэй. Байгальд ээлтэй технологийн нэвтрүүлэх хэрэгтэй. Дэд бүтцэд бишгэлж төлөвлөх. За мөн мэдээж аливаа ажлыг хийхэд алдаа дутагдал гарна. Тэгээ алдаанаас суралцаж тэр дорн засаж цааш нөргөлүүлж явах хэрэгтэй. Тэгээд санхүүжилтийн зөв тогтолцоо байх хэрэгтэй. За тэгээд одоо байгаа буюу байгалийн сэргэн уралдаа дэмжих нь бол энэ зардал багтаа үр дүнтэй гэж үздэг. За одоо газрын сонголтоо зөв хийх, олон зорилгод тулгуурлах, зөвхөн мод гэсэн юм дээр фокуслах биш. Төрөн ирсэн эдийн засгийн дээр олон нийгэм болоод эдийн засгийн олон ач холбогдлуудыг нь харгалзан үзэж төлөвлөлтөө хийх. Мэдээж хамтын ажиллагаа дотоодын гадаадын аж ахуйн нэгж байгууллага иргэдийн хоорондын хамтын ажиллагаа бол маш чухал. Тэгээд зэрэгцүүлээд бид нараас байгаа байгаа хамгаалах ёстой гэсэн энэ 10 алтан дүрэн дээр бол бид нар төвлөрч төлөвлөлтөө хийж байгаа. За тэгээд эцэс нь хамгийн гол чухал юм болохоор зөв модыг зөв зорилгоор зөв газар тарих гэсэн энэ концепц бол хамгийн чухал байгаа юм аа. За энд бас бид нэр тооцоо хийж үтсэн дэлхийн олон улсууд ер нь одоо энэ нүүрс төрөгчийн худалдаа солилцооны одоо механизмуудыг хийж байгаа. Тэгээд дэлхийн дунджуудыг ингээд аваад тооцоолуудыг аваад үзэхэд бол нэг модд бол 10 орчим доллартай эсвэл 10 орчим евроны тарж ургуулах 3 жилийн хугацааны зардлыг бол ингэж тооцоолсон байдаг. Тэгэхээр бид бас Монгол улсын хувьд одоогийн байгаа норм нормтив дээр тооцоод үзсэн. Тэгэхээр бол энэ 20 мянга орчим одоо төгрөгийн тооцоол гарсан. За тэгээд бид тэрбум тоолуудах модыгаа бол тарж ургуулах ажлаа бол энэ 3 чиглэлээр авч үзэж байгаа. Нэгдүгээрт бол дэлхийн олон нийтийн жишгийг байгаа доройтсон ойгоо нөхөн сэргэнэ буюу одоо байгаа ойгоо нөхөн сэргэнэ. За энэ рүү чиглэлсэн 700 сая орчим мод тарэгдэн. Манай өмнөд хэсгийн бас загын ойг оролцуулаад гаргасан тоо. За цөцөлт газрын доройтлыг бууруулах одоо хамгаалтын зурус байгуулах агро ажгүй хөгжүүлэх чиглэлээр бол 450 сая мод тарэгдэн. За ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр бол 156 сая. Энэ нь болохоор нийслэлийн дүүргүүд 330 сум тэгээд аймагуудын төвүүд дээр төлөж байгаа гэж ойлгоно. За тэгээд энэ доод хэсгээр болохоор яг энэ тухайн энэ 3 чиглэлийн хүрээнд таригдах моднуудыг бол тухайн чиглэлээр нь бол бид нэр сайн өнгөрсөн хугацаанд орон нутгийн хийж байгаа төлөвлөлт болоод өөрсдийн тооцоол бол одоогийн байгаа норм тв нийн шаардлагатай газрууд дээр судалгаа хийсний үндсэн дээр энэ төлөвлөлтүүд гаргаад байна. За энд аймагуудаар хойрлогдж байгаа байдлыг та бүхэн харж байна. За манай 21 аймгийн засаг дарга нар Монгол Улсын ерөнхийлөгчийн удирдлагатай бол хариуцлагын гэрээ байгуулсан. За энэ бол одоо та бүхний харж байгаа тав байж байгаа Улаанбаатар хотод 120 сая мод тарихаар амлалтаа авсан байж байгаа. За энэнийг болохоор мөн одоо томоохон уулуурхан ач холбогдлын нэгжүүдийн амлсан тоонуудаа нэгтгэхэд тэр байдгаар одоо байгууллагуудын ач холбогдлын нэгжүүдийн төлөвлөж байгаа
төлөвлөлтээр үндэстэй бид бол аймагуд дээр бас дахин одоо хуваарлтуудыг хийсэн. За тэгэхээр одоо Улаанбаатарын хувьд бол одоогийн тооцоолж байгаа 121 сая болж гарч ирж байгаа. Энэ болгоно аж ахуйн нэгжүүдийн өөрсдийнх нь бид бас Улаанбаатарын ногоон байгууламжинд бас хувийн нэрээр оруулж тарилтыг хийя гэсэн тоонууд орчсон байж байгаа. За дөрөвдсөн аяг нөхөн зэрэг чиглэлээр бол дараах хуваарлтууд байж байгаа. Одоо дөрөвний ярьсан гурван нөх зорилттойгоо хүрээнд бид тухайн аймагуд дээр ойн сан дөрөвдсөн газрууд дээр нь ямар хэв хэмжээний модыг яг энэ чиглэл зориулж тарих юм бэ гэдэг тооцоолууд маань энд гарсан. За та бүхэн улаанаар ингээд тэмдэглэж байгааг харж энэ ой хоёрын төмөр хөндлөлт шавж мөн одоо ингэ замраг мод хөтлтийн нөлөөгөөр дөрөвдчихэд байгаа. Манай ойн одоо сангийн зургууд харагдаж байна. Тэгэхээр бид эдгээр оноо дээр бол яг энэ дөрөвдсөн хэсэг дээр нь төлөвлөлтүүдээ хийсэн тэр эдгээр тоонуудаар модуу таригдах юм аа. Зомны гоёыг харж иж болно харж та бүхэн. Одоо юу гэхээр сүлжилт бас газрын дөрөвд нөлөө өртсөн аймаг учраас бас энэ дээр бол 157 сая гэсэн таа очиж байгаа. За сүлжилт газрын дөрөвдлийг бууруулах чиглэлд 456 сая мод. Энэ нь болохоор төмөр зам, авто зам, тариалангийн талбай мөн одоо Монгол улсын сүүлийн үед цөлжилтэнд өртсөн 144 сум байж байгаа. Тэгээд эдгээр сумдуудаас бас бид нэр цөлжилтийнх нь одоо зэргээс нь хамааруулаад бас нэн тэргүнд сумуудыг хамгаалах тухайн суурин газрыг хамгаалах хамгаалтын зурс барих одоо ийм ажлуудыг төлөвлөсөн байж байгаа. Энэ улбар шараа тэмдэглэж байгаа хэсэг бол цөлжилтэнд өртсөн 144 сумын зураг харагдаж байна. Тэгэхээр бид дөрөвний ярьсан хөрсний илэг литрлийг хамгаалах чиглэлээр зурсыг тархаас гадна энэ цөлжилтэнд өртсөн сумууд дээр бас төвлөрч хамгаалтын зорилцоо байгуулнаа. За мөн 3 дугаар зорилтын өрөөнд болохоор хот суурин газрын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх байж байгаа. Энд бол одоо Монгол Улсын газрын зураг дээр аймагуудын төв болоод сумуудын байршлыг харуулсан байж байгаа. За энд болохоор юу хэр ерөөсөө одоогийн байгаа суур түвшнээс нь бид нэмэгдүүлэх зарим аймагуд дээр болохоо зарим сумдууд дээр болохоо ногоон байгууламж бол байхгүй байж байгаа. Тэгвэл эдгээр ногоон байгууламжийг сумдууд дээр шинэ ногоон байгууламжийг бий болгох 30 он гэдэг юм. Хүрээнд бол 156 сая гэдэг бол энэ бол суур тоо, энэ бол тухайн аж ахуйн нэгж хот хүмүүсийн санаачлахаар энэ тоо маань нэмэгдэх бололцоотой байж байгаа. За тэгэхээр хамтын оролцоо бол маш чухал. Зөндөө олон ихтгэл өгнүүд дээр гарч ирж байгаа. За энд бол бид ерөнхийдөө одоо гол гол хамтрагчудаа ингээд төрслөж харуулж байна. Монгол Улсын засгийн газар, ерөнхийлөгчийн хамгийн газар, за тэгээд салбар яамдууд дотроо болохоор энд хүнсэд аж ахуй яам, хөнгө үйлдвэрлэлийн яам, за байгаль орчин ажилчлалын яам энэ дээр мэдээж гол үүрэгтэй оролцоно. За тэгээд зам тээврийн яам, хот байгуулалтын яам гих мэтлэр өсө маш олон яамдуудын одоо төрийн байгууллагуудын үйлдэл бол маш чухал байж байгаа. Мөрөнгөчлөн орон нутгийн захиргааны засаг захиргааны байгууллагуудын идэвх санаачлах чухал. За иргэд аж ахуйн нэгжүүд бол бидний гол одоо суурь маань байж байгаа. За төрийн бус байгууллагууд, олон улсын байгууллагууд, ялангуяа санхүүжилт, технологи, гих мэтлэн одоо туршлагуудаасаа биднэрт бас хамтарч ажиллах туслах юм бололцоотой байж байгаа. За ингээд гих мэтлэндээ хамгийн чухал юм бол эцйн дэндээ болохоор бид нэр үндэсний санхүүгийн байгууллагууд, олон улсын санхүүгийн байгууллагууд бол энэ дээр дутагдсан санхүүжилт дээр бас дэмжлэг үзүүлж хамтарч ажиллахад бол гол одоо оролцоотой байх юм аа. Тэгжиж бид энэ тэрбумаар тоологдох одоо тарих бололцоо үрднэ. За үрдсэн тооцоолоор гэдгийг та бүхэн анхаараарай. За энд бол бид тооцоолыг хийж үзсэн. Санхүүжилтүүд бол үрдсэн тооцоолоор 9.4 их 80 тэрбумын санхүүжилт одоо 1.3 тэрбум одыг тарихад шаардлагатай байж байгаа. Үүнийг одоо бий болгох дид бүтц болоод тарьцуулах зөвлөгөөг бүрдүүлэх гэх мэтлэн олон төрлийн бэлтгэл ажилтай холбоо томон яг тарилтын үеийн зардал тооцсон одоо ийм тооцоол байж байгаа. За бид ерөнхий байдлаар төсөлж харуулах юм бол мэдээж аймаг улсын төсөв бид нар тодорхой хэмжээний төлөвлөлтөө хийн. Одоо нэг хүртэлх хувийг дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүртэлх хувь гэдэг манаас бидний энэ ажлыг хэрэгжүүлэхэд маш том дэмжлэг болох юм байж байгаа. За мөн дүнчлэн хөнгөлтөө зээл буцалтгүй тусламж одоо иргэдийн болоод олон улсын байгууллагуудын хандив за бусад их үйлсрүүдээс бид нэр бүрдүүлнэ. За тэгээд энэ дээр эдгэрийг болохоор иргэд хувийн хэвшил олон улсын байгууллагууд орнууд болон дээр хамтарч ажиллах болцоотой юм аа. За тэгээд дөрөвд үрдсэн чинь тэнд 21 уулуурхаан томоохон аж ахуйн нэгжүүд бол 608.5 сая модыг тарихаар санал жижигээ байгуулад батламж авсан байж байгаа. За аймагуудын хувьд бол 680 сая модыг тарихаар унсан байж байгаа. За тэгээд ер нь бол талуудын оролцоо хамтын ажиллагаа мөн дэмжлэг чухал байж байгаа. Энд ингээд товчоор томьёолох юм бол
уур амьсгалын ногоон сан, олон улсын санхүүгийн байгууллагууд, дэлхийн одоо бос орнууд, манай хөрш улс орнууд, тэгээ олон улсын одоо байгаль орчны чиглэлээр төрөлдсөн байгууллагууд, за иргэд дотоод гадаадын тийм амьдарч байгаа иргэд манай Монгол улсын иргэд болоод босод улсын иргэд жийж байгаа энд одоо сайн дураараа оролцох болцоод байж байгаа. За тэгэхээр бид энэ төргүнд одоо энэ юу хэрэгтэй байна гэхээр тухайн бүсчилсэн газрууд дээр техник эдийн засгийн үндэслэл боловсруулах за хамтарсан туршид судалгаа хийх, бүртгэлжүүлэх, хяналт мониторинг хийх одоо энэ ажлууд дээр биднэрт дэмжлэг туссан хамтын ажиллагаа нэг төрөнд хэрэгтэй байж байгаа. За мөн хүний нөөц бэлтгэх, тэдгэрийг чадахжуулах, техник технологи, инновацийн тэм дэмжлэгүүд бол биднэрт хэрэгтэй байж байгаа. Ягаад гэвэл 100 саяар тийм үү жилдээ 100 саяас доошгүй тарцуулалтыг биднэр үйлдвэрлэх тарих шаардлагатай байж байгаа учраас энэ дээр бол нэлийн дэвшилтийн технологи туршилтууд бол бидэнд хэрэгтэй байж байгаа. За санхүүжилт мөн экспертүүдийн дэмжлэгүүд бас хэрэгтэй байна. За хамтарсан одоо төслүүдийг тухайн тухайн чиглэл дээр найрамжлан боловсруулах тэг хэрэгжүүлэх юм шаардлагууд байж байгаа юм аа. За ингээд товчхон та бүхэн мэдээлэл өгөхөд юм байна. Тэгээ хэлцүүлгийгээр ярилцъя. Анхаарал тавьсан баярлалаа. За оюун санаа дарагд баярлалаа. За ялангуяа тэр зөв модыг зөв газар гэдэг тэр бид нийслэлчүүд маш анхаарах ёстой. Өнөөдөр нийслэл хот агарын бохирдол, хөрсний бохирдол, дуучмын стрессийн түвшин маш өндөр байна. А гэтэл өвлийн удирдлалд бидний нөгөө чухал ногоон байгуулагч маань навч хилмүүсээ гээдсэн 50 байдалд орчин байгаад байдаг. Үндсэн үүргээ гүйцэтгэж чадахгүй байна. Бидний нөгөө хүсэж байгаа ногоон байгууламж яг одоо бас биш байгаад байна. Тэгэхээр цаашид бид энийг маш сайн анхаарах ёстой байна гэж ойлголоо. За ногоон байгууламж цэцэрлэгжүүлэлтийн бодлого төлөв сэдвэр Улаанбаатар хотын зарчмын албачлалын албаны хот төгчөлд цэцэрлэгжүүлэлтийн хэлцээнд ногоон байгууламж төгчлөлтийн нэгдсэн төлөвлөлт бодлогын асуудал хариуц сахлах мэрэгчтэн доктор Сүхбат таныг урьж байна. За та бүхэнд өдрийн мэндийг хүргье. Тэгээд Улаанбаатар хотын ногоон байгууламжийн одоо бодлого төлөвлөлтийн талаар дор танилцуулга танилцуулъя. За ерөнхий гол агуулга бол за бодлого төлөвлөлт нэмэгдүүлэх туршлага арчилгаа тулгамжийн асуудал эргэцээ орчин гэсэн агуулгаар танилцуулна. За Улаанбаатар хотын ногоон байгууламжийн өнөөгийн байдал нийт одоо эдлбэр газрын одоо талбайд нийтийн тусгай хязгаарлагдмал гэсэн юм гурван одоо англилд бол хувааж байгаа. Тэгэхээр энэ нь бол нийтдээ Улаанбаатар хотын одоо нийт цэцэрлэгдсэн талбай хэмжээ бол 637.7 га нийт цэцэрлэгдсэн талбай бол байна. За ногоон байгууламж одоо цэцэрлэгжүүлэлтийн мастер төлөвлөгөөг нийслэлийн иргэдийн хурлаар 2019 онд бол батлуулсан. За энд бол нийтдээ 2030 он хүртэл нийтдээ 3650 га газрыг цэцэрлэгжүүлэхээр төлөвлөгдсөн байдаг. За энийг бол ерөнхийдөө Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө за нэгж хороолын төлөвлөлт болно. Дахин төлөвлөлттэй холбоотой ингээд нийтд нь ингээд 724 төсөл хөтөлбөрт 8.2 их найдварыг шаардлагатай байна гэсэн юм ерөнхий төлөвлөлтийг бол батласан байдаг. За ерөнхий мастер төлөвлөгөөний хувьд бол иргэдийн ая тухтай амьдрах хүчнийг одоо бий болгож нэг хүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээг олон улсын жишиг төргнээ гэсэн юм үндсэн том зорилгын хүрээнд дөрвөн стратегийн гол чиглэл зорилгыг бол тавьсан байдаг. За нэгдүгээрт бол эргэцүүлэн орчин удирдлага одоо бүтц зохион байгуулалтыг сайжруулах. За хоёрдугаар нь ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, дэвшилтэт технологи инновац нэвтрүүлэх. За гуравт бол санхүүжилт урамшууллын механизм, материалын баазыг бэхжүүлэх. За дөрөвт бол иргэд олон нийтийн оролцоо төр хувийн хөшлийн хамтын ажиллагааг сайжруулах гэсэн үндсэн энэ дөрвөн зорилттой үрээн 2019 оноос эхлэн жил болгон засаг даргын одоо нийгэм эдийн засгийн зорилтуудад тусгаж ингэж бол ажиллаж байгаа, хэрэгжүүлж байгаа. За ингэснээр бол нэг хүнд ногц ногоон байгууламжийн хэмжээ олон улсын жишиг төрнө гэсэн ийм тооцоол бол гардаг. За ерөнхийдөө одоо байгаа цэцэрлэгдсэн талбай хэмжээ болоод шинээр цэцэрлэгжүүлэх одоо шаардлагатай хэмжээг бол одоо харьцуулсан график бол харагдаж байна. Тэгэхээр бидний шинээр нэмэгдүүлэх нийт одоо ногоон байгууламжийн маань 54.2% нь бол нийтийн эзэмшил. За 11.7% нь бол хязгаарлагдмал хэрэгцээнд. За 34.1% нь бол тусгай хэрэгцээний ногоон байгууламжинд бол нэмэгдүүлэх юм байна. Тэгэхээр энэ ногоон байгууламжийнхаа нэмэгдүүлэх хэмжээ одоо мастер төлөвлөгөөг бид төдөн модныхоо хөтөлбөртөө уялдуулахаар за үндсэн бол ногоон байгууламжийн гурван талбарт өөрөөр хэлбэл хуваагдаж байгаа зүйл нь болохоор нэгдүгээр нийтийн эзэмшилт гэдэг нь
цэцэрлэг төрөлийн бичирцэлэг за зам дагуу хамгаалтын зурвас за ногоон байгууламжийг бол нэмэгдүүлнэ. За хоёр дэхдээ хязгаарлагдмал хэрэгцээний гэдэгт нь энд орон сууцны хороолол за төрийн өмчт байгууллагууд, хувийн бичлэгийн байгууллагууд, аж ахуйн нэгж байгууллаг гэр хороололуд бол энэ талбарт бол орж байгаа. За тусгай хэрэгцээний ногоон байгууламж гэдэг нь төмөр замын хамгаалтын зурвас оршуулгын газар за хуулиар тусгаад нь олгогдсон хамгаалтын бүс энд одоо цэргийн ангиуд бол орж байгаа. За ингээд мэрэгж одоо моторжуулгын талбарууд бол тусгай хэрэгцээний ногоон байгууламжинд орох нь. За дээрэс нь болохоор бид нар байгалийн бүсийн ой буюу туус хэлб гол дагсан байгалийн бүсийн ой бол энэ хотын хэлбэр газарт орж байгаа хэмжээнд за туул цэлб гол дагуу бол нэмэгдүүлэх за мөн Улаанбаатар хотын хилийн зис одоо зурвас хамгаалтын зурвас байгуулна гэсэн ийм үндсэн таван талбарт бол ногоон байгууламжийн хэмжээг бол нэмэгдүүлэхээр бол ингэж харж байгаа. За дээрэс нь энэ Улаанбаатар хотод шинээр нэмэгдүүлэх ногоон байгууламжийн төлөвлөлтийн хувьд одоо ургаж байгаа 17 овгийн 34 төрлийн 82 зүйлийн 120 сая ширхэг одоо суулгац бол бид нарт шаардлагатай байгаа. Тэгэхээр энэ тэрбум модны хүрээнд хотод таригдах 120 сая модны хувьд үндсэндээ хоёр зүйл байгаа. Нэгдүгээр тарьц таригдана, за хоёрдугаар суулгац таригдана. Тэгэхээр хотын ногоон бүст ойжуултанд бол бид нар 2-оос 3 настай тарьц бол таригдана. За ногоон байгууллагын цэцэрлэгжүүлэлтэнд бол 5-аас 7 настай суулгац таригдах гэдэг. Тэгэхээр энэний зааг ялгаа нь бол бид нар тэр хэрэгээрээ одоо өндөр стандартын тарьц суулгацын нөөц бол шаардлагатай байна гэдэг зүйл харагддаг. Тэгэхээр энэ бол ингэж одоо нэмэгдснээрээ ачаалга хийх одоо талбай маань 28.2 дахин нэмэгдэх юм байна гэсэн юм тооцоо гарч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бид нар урт хугацаанд ногоон байгууламжийн шаардлагатай суулгацуудыг гаргахын тулд доктортой одоо байнгын ажиллагаатай моторжуулийн газрууд шаардлагатай байгаа. За тэгэхээр мастер төлөвлөндөр нийтдээ 7-оос 8 байршил одоо нийслэлд урт хугацааны моторжуулийн газрууд байгуулахар төлөвлөсөн байдаг. Тэгэхээр ерөнхийд нь одоо 100 гаагад байх моторжуулийн газрын төлөвлөлтийг бол гаргасан. Нийслэлд бол тодорхой хэмжээгээр суулгацсаа нөөцийг одоо бүрдүүлэх зорилгоор тарьцуулах зүйлүүдийг бол ургуулах талбаруудыг бол ингээд судлаад явж байна. За ерөнхийдөө олон улсын одоо туршлага нь юунд бол туршлагаас бол харахад нэг хүнд ногдох ногоон байгууламжийнхаа хэмжээгээрээ бол жишээ нь Сингапур, Канада, Ванкувер одоо олон улсд бол ингээд тэргүүлдэг. Тэгэхээр хот бол өнөөдөр одоо нийслэлийн засаг даргын 2024 он хүртэлх одоо хөтөлбөрт нэг хүнд ногдох нь одоо ногоон байгууламжаа 8 метр квадрат түргэнэ гэсэн. Тэгэхээр энийг бол бид нар энэ төрөлх модныхоо хүрээнд бол одоо 9 метр квадратаас дээш одоо хэмжээнд хүргэх боломжтой гэж ингэж харж байгаа. За гол зүйл нь бол ногоон байгууламжийг бид нар бий болгоод тарьцуулгацаа ургууллаа, тарьлаа. Одоо энэний араас бид нар ашлын хамгаалт гэдэг асуудал гарч ирнэ. Өнөөдөр Улаанбаатар хотын нийтийн эзэмшлийн 129.4 гаад 11.5 тэрэм төгрөг бол зарцуулагдж байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ одоо мөнгийг одоо шаардлагатай нийт одоо ногоон байгууламжийнхаа ашлах зардлын төсвийн бол 3.2 гэж бол харж байгаа. Тэгэхээр энийг бол цааш өснө нэмэгдэж байгаа ногоон байгууламжийнхаа хэрэгцээ шаардлагатайгаа уялдуул нэмэгдүүлэх бай шаардлагатай байна гэж харж байгаа. Тэгэхээр ногоон байгууламжийн арчилгаанд бол мэдээж ургуулахын тулд арчилгааны энэ олон ажилбаруудыг цогцоор нь зөв хийж энэ мод бутул маань өөрө ургуулстай учраас энэ одоо бүх ажилбарууд бол чухал. Энийг нэг нь хийгээд хоёрыг нь хийхгүй байх гэдэг юм ойлголт бол байхгүй. Тэгэхээр бүх ажлууд бол цогцоор бол хийгдэх юм аа гэж. За дээрэс нь ногоон байгууламжтай холбоотой бүртгэл мэдээллийг бид нар нийтийн эзэмшлийн гудам талбайг бол жил болгон тоолдог. За Улаанбаатар хотын хэмжээнд бол 4 жилд нэг удаа бол энэ тооллого мониторингийг бол хийдэг. Тэгэхээр хамгийн сүүлд бид нар 2018 онд энэ хотын хэмжээний тооллогыг бол хийсэн. Энэ жил 2020 онд энийгээ дахиж хийнэ гэж юу 4 жил болсон учраас хотын хэмжээнд бол тооллогоо хийнэ. За нийтийн эзэмшлийн талбайн тооллого бүртгэлийг бол бид нар өмнө нь полигон хэлбэрээр буюу талбараар нь тоолж исэн. За одоо өнгөрсөн жил бол бид нар энэ Green City UBC GovCGMN гэдэг ийм сайтыг гаргаад хотын төвийн 3 дүүргийн одоо мод бүтийг цэгэн байршлаар бол мэдээлэлүүдийг бол бий болгосон байгаа. Тэгэхээр энэний бүртгэлийг бол бид нар энэ жилээс эхлээд дахиад үргэлжлүүлээд захын 3 дүүрэг дээр ингээд мэдээллийн сангаа бий болгоно гэж ингэж харж байгаа. За гол тулгамж байгаа бол асуудлууд бол маш олон зүйл бол байгаа. Тэгэхээр ер нь бол гол зүйл нь бол ногоон байгууламжийн арчилгаа энэ зүйлийг бол бид нар улирлын чанартай гэж ойлгодог. За үнэндээ бол энэ ногоон байгууламжийг бол жилийн 4 улиралд тасралтгүй арчлах бол зайлшгүй шаардлагатай байдаг. За хоёрдугаар тэгэхээр өнөөдөр яг энэ ногоон байгууламж зэрэгжүүлчийн чиглэлээр боловсон өрчин бэлтгэж байгаа одоо хөдөө аж ахуй Монгол улсын их сургууль за шинжлэх ухааны технологийн их сургууль Улаанбаатар дээд сургууль гээд одоо улсын төрийн хувийн хвшлийн 4 сургууль үндсэндээ энэ мэрэгжлийг бол бэлтгэж байгаа. А гэтэл одоо эндээс гарч байгаа мэрэгжлийн оюутнууд маань сүүлийн бол 3 жил бол
5-7 хүүхэд ингээд төгсөж байгаа. Тэгэхээр энд бол цааш яг ажиллах хүн хүчний хөв боловсрол хүчний асуудал бол дутагдталтай байна. За иргэд рүү хандсан одоо экологийн боловсролыг дээшлүүлэх за мөн нэг дараа нь бол энэ авто зам шугам шүлжээний засвар шинжил өргөдөлттэй холбоотой нөхөн төлбөрийн асуудал гэдэг зүйл бол хотод маш том проблем байдаг. Тэгэхээр өнгөрсөн нэг жилийн хугацаанд бол нийтдээ одоо Улаанбаатар хотод гарсан осол аваарын улмаас нийтдээ 137 сая төгрөг жишээ хохирлын төлбөр гэж бол орж ирсэн байх шиг юм. За тэгэхээр өнөөдрийг бидний гол одоо харж байгаа зүйл бол иргэцэн орчим одоо асуудлыг бол тодорхой нэг талд нь болгомоор байна. Тэгэхээр Улаанбаатар одоо хот байгуулалтын тухай хууль, ойн тухай хууль, газрын тухай хууль за энд бол тодорхой хэмжээний ойнтал ногоон байгууламжийн талаар зохицуулсан хуулийн заалтууд бол байдаг. Гэхдээ хоорондоо бол уйлдаггүй яг тухайсан байдлаар зохицуулсан хууль иргэцэн орчим зохицуулт бол муу байна. За дээрэс нь ногоон байгууламжийн одоо цэцэрлэгжүүлтийн чиглэлийн 30 стандарт байна. За сүүлийн 2 жил бол зарчим ажиллагаа албаас 9 стандартыг бол шинээр гаргасан. За мөн энэ одоо өнгөрсөн 7 хоногт хотын стандарт буюу урбан сити стандартаар хотын ногоон байгууламжинд тавигдсан 5 шинэ стандарт бол гарсан. За норм нормативыг бол одоо шинжлэх бол шаардлагатай нэг одоо журам стандарт бол мөрдөгдөж байна гэж. За ерөнхийдөө норм нормативын хувьд бол юуний цалин хөлсний норм нормативыг бол сая 21 оны 12 сар шинжилсэн. За техник болон параметрлын одоо энэ нормын өртөг бол 1988 оны хуучин норм 4 бол мөрдөгдөж байгаа. Энэ ажлыг бол шинжлэх ажил явагдаж байна. За гол зүйл нь бол хотын ногоон байгууламжийн төлөвлөлт, гүйцэтгэл, хяналт сайжруулалт гэсэн энэ одоо олон улсын стандарттай ISO-гийн за 131 шаардлагыг бол зарчим ажиллагаа алмаас мөрдөж хэрэгжүүлж бол ажилладаг. Тэгэхээр ногоон байгууламжийг цааш бид нар зөв төлөвлөх, за хэрэгжүүлж байгаа ажилд нь за хяналтанд нь за гарч байгаа алдаа дутагдлаа одоо зөв зохицуулалтаар сайжруулахын тулд энэ олон улсын стандартынхаа одоо зааварчилгаа одоо журмыг бол барьдаг. Тэгэхээр энэгээр болоод бид нар цаашдаа ногоон байгууламжинд зөв тогтолцоог одоо бий болгох зайлшгүй юм шаардлагатай байна гэж ингэж харагддаг. За ингээд ерөнхийдөө өнөөдрийн байгаа нь одоо хотын ногоон байгууламж бол өдөрт 1272 тонн хүлэмжийн хийг шингээж за 2 сая 100 одоо 87840 кг одоо хүлэмжийн одоо агарыг цэвэршүүлж байна гэсэн за ийм тооцоо гадаг. Тэгэхээр бид нар бол цаашдаа хотынхоо орчин экологийн нөхцөлийг сайжруулахын тулд ногоон байгууламжаа нэмэгдүүлснээр энэ одоо орчин нөхцөлийг бол бууруулах юм аа гэж ингэж хэлмээр байна. Тэгээд одоо мастер төлөвлөгөөний одоо алсын хараа өөрийн онцлогтой цэцэрлэгт ногоон байгууламжийг хамтаараа байгуулъя. Монгол улсын нийслэл Улаанбаатар хот 4 уулынхаа дунд байдаг. За гадрын гадарга одоо тогтцсийн хавьд өрмөц учраас бид нар дахин давтчихгүй энэ нийслэл хотынхоо ногоон өнгө төр болсон хотынхоо хойг хамтаараа байгуулах юм аа гэж ингэж хэлмээр байна. За анхаарал тавьсан баярлалаа. За супер танд баярлалаа. За үндсэн уралдааны дараагийн ихтгэл нийслэлийн ногоон сангийн танилцуулга сэдвэр нийслэлийн өмчит Улаанбаатар хөрөнгө оруулалт менежмент үндэс засны корпорацийн захирал Тэмүүжин таныг урьж байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр манай нийслэлийн өмчт Улаанбаатар хөрөнгө оруулалт менежмент үндэс засны компани нийслэлийн 100% өмчтэй компани өнөөдрийн арга хэмжээнд одоо өөрсдийн хувь нэмэр оруулж оролцож байгаа тул туйлын баяртай байна. За өнөөдрийн миний үндсэн илтгэлийн гол агуулга бол ерөнхийдөө компаниа танилцуулаад за араас нь манай нийслэлийн ногоон санга товч танилцуулна. За ерөнхий сан маань яг ямар үйл ажиллагаа яаж хэрэгэлдэг вэ? За эргээд эцэст нь бид нэс өнөөдрийн энэ болж байгаа ногоон хот иргэдийн оролцоо гэсэн форумда бид нар ямар уялдаатай яаж ажиллах вэ гэсэн өөрснийхөө санал дүгнэлтийг танилцуулах болно. За манай компани Алсын хараа бол ерөнхийдөө олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн компани болох. За компани эрхэм зорилго бол Улаанбаатар хотын доктортой хөгжил хариуцлагатай хөрөнгө оруулалтыг цогцлоно гэсэн ийм үндсэн чиглэлтэй ийм компани байна. За ерөнхийдөө та бүхэн зөвхөн хөрөнгө оруулалт менежментийн компани гэдэг талаар товчхон мэдээлэл өгөхөд бол Улаанбаатар хөрөнгө оруулалт менежментийн компани нь бол одоо зохицуулагч байгууллагаас уу санхүүгийн зохицуулах хороноос зөвшөөрөлтэй хөрөнгө оруулалт менежментийн компани тусгай зөвшөөрөлтэй ийм компани. За хөрөнгө оруулалт менежментийн компани бол үндсэн үйл ажиллагаа бол ерөнхийдөө хөрөнгө оруулалтын хамтын болоод нээлттэй сангуудыг үүсгэн байгуулж за тэрийг
од нэг жишгээр итгэмжилдэн удирдах ийм үндсэн үүрэгтэй компани байдаг. За одоогор манай компани бол нийслэлийн хөгжлийн сан, хөрөнгө оруулалтын сан, за мөн нийслэлийн ногоон сан гэсэн хувийн хөрөнгө оруулалтын сангуудыг бол үүсгэн байгуулад ингээ ажиллаа явж байна. За өнөөдрийн одоо үндсэн үйл ажиллагаатаа уялдж байгаа нийслэлийн ногоон сангийн гадлаар та бүхэнд мэдээлэл өгье. За манай сангийн ерөнхий үндсэн зорилго бол Улаанбаатар хотын агаар орчны бохирдлыг бууруулах, за байгаль хамгаалах, цэвэр технологиг дэмжин, ногоон эдийн засгийг хөгжүүлэх төслүүдэд гадаад болон дотоодын хөрөнгө оруулалтаар одоо хамтарсан хөрөнгө оруулалт хийхэд тус сангийн маань зорилго оршиж байна. За ерөнхий сангийн маань хөрөнгө оруулалт хийх салбарууд бол одоо хөдөлмжийн хийг бууруулах, за ногоон эдийн засгийг дэмжсэн, уурын цэвэрлэлийн өөрчлөлтийг бууруулах, орчны бохирдлыг буурах, за ногоон ажлын байр бий болгох, экосистем бий болгох гэсэн иймэрхүү үндсэн чиглэлтэй төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх ийм үндсэн зорилготойгоор ногоон сан маань бол үйл ажиллагаа явуулж байна. За бид бүхний хүлээгдэж буй ерөнхий сангийн өгөөж бол ер нь Монгол банкны одоо бодлогын хөдөө уйлдуулж явдаг байгаа. За энэ дээр бол бид хүн 6% гэж бэлдэж ирсэн болж одоо та бүхэн мэдж байгаа саяхан одоо Монгол банк бодлогын өгөөгөө өөрчилж одоо 9% болгосон учраас бол манай ерөнхий сангийн өгөөж бол 9% дээр байх нэ гэсэн ийм ерөнхий агуулгатай байна. За бид өөхөө одоо сангаараа ерөнхийдөө ямар ямар хэрэгслүүд рүү хөрөнгө оруулалт хийдэг вэ гэхээр ерөнхий мөн цаасны зах зээлийн тухай хуулийн 26-гийн 1 дээр заасан үндсэн 12 хэрэгсэл байдаг. За энэ дээр бол өрийн хэрэгсэл өгөөд өмчийн хэрэгт гэсэн ийм хэрэгслүүд рүү бол сан хөрөнгө оруулалт хийх нь одоо хуулиараа хүлээн зөвшөөрөгдсөн байдаг байх нэ. За бид бүхний хүлээгдэж байгаа үрдэн бол түрүү хэлсэнчлэн ерөнхийдөө энэ хүлэмжийн хийг бууруулах экосистемийг бий болгох, ногоон ажлын байрыг бий болгох гэсэн ийм үндсэн зорилттой хүрээнд бол үйл ажиллагаа явуулж байна. За тэгээд өнөөдрийн энэ хүү арга хэмжээнд манай хөрөнгө оруулалтын сангийн зүгээс оролцож байгаа үндсэн хэлбэр маань бол одоо өмнөх хилтгэлүүдээр яригдсан ерөнхий тэрбум мод тарих хөдөлгөөнд одоо нийслэлээс оруулж байгаа хувь нэмэрт бол нийслэлийн хүлээс үүрэг бол 120 сая мод суулгаж ургуулах ийм үндсэн үүрэг хүлээс. За энэ хүрээнд ерөнхий бид бүхний хаарсан гол зүйл юу вэ гэхээр ерөнхий энэ мод үржүүлгийн газруудыг одоо чадахжуулах, санхүүгийн хөвд бэхжүүлэх, эднэрт одоо хөнгөлөлттэй нөхцөлтэй санхүүгийн бүтээгдэхүүн хэрэгсэл санал болох нь бол хамгийн туйлын зөв зүйлтэй арга хэмжээ юм болов уу гэдэг бид бүхний санал гарсан. За тэгээд бид бүхний сангийн ерөнхийдөө төрөний ярьсантай холбогдуулаад ярихад манай нийслэлийн ногоон санг болохоор бидний харж байгаагаар бол одоо бид эндээс санхүүжилт хөрөнгө оруулалтыг бол одоо мод үржүүлгийн газрууд уу одоо нөхөрлөл хоршоо аж ахуй нэгжүүдтэй бол бид нар санхүүгийн хямд их үүсвэртэй, ногоон их үүсвэртэй ийм бүтээгдэхүүн санал болгоё гэж та бүндээ санал болгож байгаа. За эргээд энэ дээр би дараагийн слайд дээр дэлгэрэнгүй та бүхэнд ярьчээ. Бид бүхний хөрөнгө оруулалт менежментийн компани хувьд ерөнхий бидний төлөвлөснөөр бид нар 2030 он хүртэл 1 сая тарц мод тарих санхүүгийн их үүсвэрийг бид нар энэ жилээс эхлээд та бүхэндээ одоо санал болгож хэлж байна гэдэг нь аль биесээр та бүхэн зарлаа. За бид бүхний харсан төсөөсөн одоо тооцоолдоор бол тарьц үрсэлгээ суулгах зүгээр нь 2 жилийн хугацаанд үрслүүлээ тариад явах юм боломж нь байдсан байх гэж бид хүн судаллаа. Бид хүн бас яг нэг ой мэрэгжлийн хүмүүс биш учраас санхүү талаас нь бүх зүйлээ харж байна. За тэгээ энэ дээр бол бид нар энэ жил нэг ногоон нийслэлийн ногоон сангаас 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалт гаргахад нийт 185 мянган ширхэг тарьц бий болгох нэ гэж үзэж байгаа. За энэ тарьцыг бид нар ингээд 2 жилийн дараа эргүүлээд 500 сая төгрөний эргэд иргэн төлтийг хийгдээд ингээд 30 он хүртэл явхад ингээд 1 сая орчим тарьц модыг зөвхөн 500 сая төгрөний их үсрээр шийдэх юм боломж байгаа юм байна гэж бид хүн харж байна. За энэ 500 сая төгрөгийг бол бид хүн нийслэлийн ногоон сангийнхаа өөрчлөлт үндсэн активаас гаргаж ингэж санхүүжүүлнэ. За энэ дээр бид нар санхүүгийн бүтээгдэхүүн үйлчлэгээ илүү сайжруулах, за мод үржүүлгийн компаниуд аж ахуй нэгж нөхөрлөл хоршоонуудтайгаа бас уулзаж дахиж одоо санхүүгийн скем дээрээ ярилцаж ямар бүтээгдэхүүн бий болох уу гэтэл ихний нэг жил 2 жилийн хугацаанд туршаад ингээй явчихад одоо энэ яригдж байгаа олон улсын донор байгууллагууд болон гадны байгууллагуудаас бас энэ хүн юм дээр нэмэлт их үүсвэр татаж энийг илүү одоо их үүсвэрийг нэмэгдүүлэх юм үндсэн боломжууд байгаа гэж бид хүн харж байна. Тэгээд 500 сая төгрөгийн хэмжээгээр тооцоолоход 2030 он гэхэд одоо 1 сая мод тарих юм боломж үүдэж байна. А бид хүн бол энийг дараа дараагийн жилүүдэд зорилтуудаа одоо илүү нэмэгдүүлээд ингээд нийслэлтэй тарих 120 сая модныхоо одоо модонд нийслэлийн өмчөд хөрөнгө оруулалт менежментийн компани хувь нэмэр оролцоогоо бол одоо ингэж та бүхэндээ танилцуулж байна. За анхаарал тавьсан юм баярлалаа.
За Тэмүүжиндэд баярлалаа. Нийт ихтгэгч нарт баярлалаа. За ингээд хилцүүлгийг эхлэе. Ингээд дөрвөн ихтгэгчтэй дайсан дээр үрж байна. Нийслэлийн засаг даргын ногоо өгчл болон агаар очны бохирдлыг бууруулах асуудал хариуцсан орлогч дарга Пүрүсэнгийн Баттур байгаль орчин ажил жуулчдын яамны ногоон хөгжил бодол ойн бодлого зохицуулалтын газрын дарга доктор Оюн Санаа Улаанбаатар хотын захирчин ажлын албаны алхам мэрэгчлэлтэн Сүүхбат нийслэлийн өмчөд Улаанбаатар хөрөнгө оруулалт менежмент үндэс засны корпорацийн захирал Тэмүүж нарыг урьж байна. За за Баттар даргын оронд нийслэлийн байгаль орчны газрын дарга Нямбаяр таныг урьж байна. За бид ногоон байгууламжийг нэмэгдүүлэхин цаана мэдээж том санхүүгийн асуудал байгаа. Хөрөнгө санхүүтэй байж бид ногоон байгууламжийг нэмэгдүүлэх боломжтой. Магадгүй бид одоо тэр бүм мод үндснийх арга хэмжээг карбоны зах зээлд бүртгүүлж хөлөмжийн хин ялгарлыг бууруулах зарчмаар карбоны зах зээлээс санхүүжилт авах бас боломжууд байна гэж бас харж байна. Хоёр. За. За, ихтгэгч нартай баярлалаа. За, эхний ихтгэгч нийслэлийн засаг даргын хамгийн газраас тавьсан ихтгэлтэй холбоотой нэг асуулт асууя. За, иргэдийн оролцоо гэж байгаа. Өрх бүр одоо иргэд хашаанда мод тарих. За, ингэснээр одоо ямар одоо урамшуул авах боломжтой вэ? Эдгээр яаж дэмжих вэ гэсэн асуулт байна. За, та бүхэнд өнөөдрийн зөвлөгөөнд үлцэн эсний дөрлөсчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. За. Тэгвэл асуултанд хариулахад бол за өөрх болгон айл бүр мод тарих за тэрхүү моддыг одоо эдийн засгийн санхүүгийн хөшүүрэг болгон илүү улам сайн одоо тарьж ургуулах тал дээр бол төлөвлөгөө гараад явж байгаа. Гэхдээ одоо яг өнөөдөр бол энэ дээр энэ тайзан дээрээс л яг эцсийн шийдвэр гараагүй болохоор бид бас хариулахд бэрхшээлтэй. Гэхдээ бол бүх мод тарьж ургуулж байгаа иргэдээ бол урамшуулж тухайн одоо тарьсан моддыг тодорхой насанд хүрсний дараа иргэд улс өөрөө худалдаж авах энэ тал дээр бол одоо бас хийгдэд явж байгаа ажлаа. Баярлалаа. За зааланд микрофон байгаа бас оролцогчдоосоо бас санал авъя. Ер нь бол бид нар асуулт хариулт гэхээсээ илүү ажлыг яаж хийх вэ гэсэн гарц гаргалгаа шийдэл саналуудыг сонсох гэж бодож байгаа. Тэгээ цаг бага учраас нэг 6-7 оролцогчоос бол санал авъя. За нэмэхээр. За энэ хооронд би ихтгч нараас асуултууд асуужээ. За ойн бодлого төлөлтийн газрын дарга доктор Оюн Санаа асууя. За бидэнд модны үр тарьц суулгацын нөөц одоо маш хэрэгтэй болно. Бидний ямар хэмжээний нөөц байгаа вэ? Яаж нөөцөө бүрдүүлэх вэ? Энэ тал дээр одоо бодлогын одоо ямар арга хэмжээ авч байгаа вэ? А ер нь бол өөрийн хувьд үр тарьц суулгацын хувьд бол өмнө нь бид ийм томоохон хэмжээний цар хүрээтэй одоо ажилд төхөн зэрэгэлт ногоон байгууламжийн ажлыг хийж байгааг учраас бэлтгэл ажлын хувьд бол өнгөрсөн оны 10 сараас хойш бол нэлээд нэрийн төлөвлөх шаардлагатай болсон. Сүүлийн жилүүдэд бол хуур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор зөвхөн Монгол улс төдийгүй дэлхийн олон улс орнууд бол үр гараад байгаа мөртлөө үрэн дотор нөгөө эдэн байхгүй нэг ийм зүйлс бол одоо тохиолдоод байгаа. За энэ бол ер нь бол олон улс орнуудын зовлон болж байгаа асуудал та. А тэгээд бид ямархуу төлөвлөлтүүд хийж байна вэ гэхээр за одоогийн нөөц болцоог ярих юм бол бид 9.2 сая гэдэг бол тойм тоо тухайн үед гарч ирсэн тоо. За мод үржүүлэгийн чиглэлээр бизнес эрхэлдэг үн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хүмүүсээс нэрвэлсэн тоонуудыг авч байгаа. Тэднэрт бол 5.6 сая байна гэж тарьц суулгац байна гэж. За иргэд аж ахуйн нэгжүүд яг өөр дээр нь байж байгаа том мэдээлбүүдээ бид нар нэгтгэх зорилгоор тэрбум мод цэгэмэн платформыг одоо эхлүүлээд эхний байдлаар бол энэ мэдээлбүүдийг цуглуулж авч байгаа. Тэгэхээр яг хувь хүн дээр чинь магадгүй 5-10,000 ширхэг байгаа моднуудыг хүртэл бүртгэж авъя гэсэн одоо энэ бүртгэл ажлууд маань хийгдэж байгаа. А тэгээ одоо бидний зүгээр урьдчилсан тооцоолоор харж байгаар бол нэг 10 гаруй сая тарьц суулгацын нөөц харагдаж байна.
Тэгээд энэ мэдээлэл маань утгагүй нэгтгэдэд ирэхээр бол тоо нэрэлжлээ гараад ирэх баг. За өөрийн хувьд бол би ямар зүйлийг зөвлөх вэ гэхээр бид ажлын хэсгээ ярилцж байгаа. Энэ жилийн хувьд бол ер нь навчит модлууд руугаа төвлөрё. 5 сараас эхлээд бол хайласнаас эхлээд эхний мат навчтууд 6 сар гаргаад цэцгэлээд үрж юм. Өөрөөгөө тэлэн. Тэгэхээр бид навчит модоо иргэдийн оролцоотойгоор үрийг нь түйе гэдэг одоо ийм одоо бэлтгэл ажлыг хийж байна. Тэгэхээр яг хөөр бид зохион байгуулалтыг хийж тухайн бүс нутгууд дээр нь аа инг байгаль орчны чиглэлээр одоо орон нутгад хариуц салж байгаа хүмүүсээга мэрэгчлэл арга зүйгээр нь хангаад нутгийн иргэдийг уриалаад зохион байгуулалтанд орж очнуудуудынхаа үрийг түйж авах одоо ийм болцоотой байж байгаа. Ингэсээр бол тэр хилээд хэсгийг нь хангаад авчихна. За тэгээд энэ жилдээ бас ялангуяа Оросын холбооны улстай бид ярилцах төвшөндөө байж байгаа л да. Юу гэхээр яг одоо ижил тархацтай бас нөтгөөдөөс бол манад ургадаг нарс шинжний өрийнхаа тодорхой нөөцийг бүрдүүлээ. Байгалийн байгуулсаа түүхээсээ гадна бас тэр усаас бас урт тарс болгоцаа ялангуяа авийн үрийн хөвч байгаа. Ингээд авийн гэсэн ийм төлөвлөлтүүдийг хийж байгаа. За тэгээд эрчлээс бол хайцангуу одоо шилбэс модны хувьд бол жигдрээ авчин навчт модны хувьд бол энэ жил бол нэг юм зохион байгуулалт хийхээсээр харахгүй болж байгаа. Ялангуяа одоо гоён бүсэд бол заг хайлаас зэрэг одоо түгээмэл харгацтай тэг хайцангуугаар урх оршин нөхцөл тэг ургуул гарах зүйлүүд бол холмжийн эдгээр зүйлсүүд байгаа бол хүмүүсийн оролцоотойгоор бол өрийн түүгээд авах одоо энэ ажлыг бол зохион байгуулалт хийж байгаа. За баярлалаа. За сход доктороос асуултсай. За нийслэлийн мод үржүүлгийн газар гэж. За нийслэлийн мод үржүүлгийн газрыг төр өөрө хот өөрө хариуцад байгуулах уу? Хувийн өвчлөлийн оролцоотой байгуулах уу? За хувийн өвчлөлүүд маань жижиг хэмжээний мод үржүүлгийн газруудад бол байгуулсан хэс юм туршлагатай юмнууд бол нэлээдгүй байгаа бох тийм ээ. За тэгэхээр нийслэл одоо Улаанбаатар хотын хувьд бид нар бас илтгэлдээ төрсөн 120 сая мод тарина гэж байгаа. Гэхдээ 120 сая модны маань хувьд болохоор яг ногоон байгууллагын цэцэрлэгжүүлэлт тарих модны хувьд бол бид нар суулгац гэж ярина. Тэгэхээр ерөнхийдөө бол Улаанбаатар хотод яг өнөөдрийн байдлаар яг хотын хэмжээнд гарах томоохон одоо үржилэн газар суулгацын нөөц бол байхгүй. За суулгац гэдэг нь ерөнхийдөө одоо 5-7 жил ургасан модтой бол хийж байгаа. Тэгэхээр бид нар бол нэгэнт одоо ийм том зорилго, том бодлого ярьж байгаа учраас нийслэлийн хэмжээнд одоо төшгөлсөн томоохон мод үржилэн газар зайлшгүй шаардлагатай байна гэж ингэж хэлж байгаа юм. Мэдээж одоо дангаараа энийг бол 100% гүйцэтгэх боломжгүй учраас хувийн өвчлөлийн байгууллагуудтайгаа хамтарч хийнэ. За хувийн өвчлөлийн мод үржилэн газруудын хувьд бол үндсэндээ кластер боיו төрөлсөн хэлбэрээр явбал хаа ханаад бид нар бас ашигтай өрөөлбөл мод үржилэн газрууд маань хоорондоо давхцахгүйгээр тухайн нэг төрлийнхөө модоо илүү төлхөө байдлаар хийж явуул одоо үр дүнтэй байна гэж ингэж бол харж байгаа. За баярлалаа танд. За Тэмүүжин захирлаас нийслэлийн ногоон сангийн хөрөнгө оруулалтыг хамтарсан санхүүжилтийн хүрээнд шийдэх боломж байгаа юу? Юу нь одоо санхүүжилтийг бид одоо ямар замаар босгох ёстой вэ? За мэдээж нийслэлийн ногоон сан бол өөрөө одоо Монгол улсад бүрдэгдэж байгаа хүчин төвлөрт одоо хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль болоод үнцаасны зах зээлийн тухай хууль гэдэг энэ хууль журмын дагуу үйл ажиллагаа явуулдаг. За хөрөнгө оруулалтын сан бол өөрөө нэг жилхээр их үсэр татах энэ боломжууд бол бүрэн байдаг. А гол нь бидний хөрөнгө оруулалт хийж байгаа төсөл хөтөлбөрүүд маань иргэн төлөктгөөс ийм чадвартай эдийн засгийн дүр хөөжтэй ийм төслүүд байвал энэ маань бол иргэд их үсүр татах боломжууд бий байгаа. А одоогөр яг манай ногоон сангийн хөдөлгөөн хөр яг энэ мод үржүүлэг өгөөд яг ногоон байгуулалт холбоотой хийгдсэн бодит туршлага байхгүй учраас бас иргэд их үсүр татах тодорхой юм хүндрэлтэй. Тийм учраас бид нар одоо өөрсдийн байгаа одоогийн нөөц боломжоор эхний хэлжинд одоо 500 сая төгрөг гээд 30 он хүртэл ингээд үүсгэр нэг энэ маань 4 удаагийн хэрэгэлтэнд орохоор нийтдээ нэг 2 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэнэ гэж. Тэгэхээр энэ дээр нэг ихний 1-2 жил яг бид нар энийг амжилттай хэрэгжүүлээ, санхүүгийн үүд механизмын зөв болгоод ингээд явчих юм бол бодтой практик дээр амжилттай хэрэгжүүд ихлүүл энэ маань өөрөө цаашдаа одоо тэрбум мод гээд энэ том хөдөлгөөн манаас бус нутгийн хэмжээний бас нэлээд анхаарал татсан ийм асуудал учраас бас энэ дээр одоо бус олон улсын донор байгууллагууд бусад байгууллагууд нийгмийн хариуцлага өрөөнд бас нэмэгдээд ороод иргэд бас өөртөө хувь нэмрээ оруулаад явах болов уу гэсэн ийм ихтгэл үншилтэй. Аа. За баярлалаа. За оролцогчдоос бид нар ер нь цагаасаа бас нэлээд хоцортсон явж байгаа. Оролцогчдоос тэнд микрофон байгаа. Аа, заалан микрофон байгаа. 2-3 үнээс санал авъя гэхөө. 1 минутын хоц.
За энд төрүүлээд ирсэн байгаа эндээс ихний саналыг авъя. За цаг явах ёстой. За. 1 минут явах цагтай байна. За ингээд зогсож байгаа хүмүүсээ тасалчих энд. Энд банзарч дараа таслаад. Мик залхан хамтгийг ажиллуулаа. За эндээс эхлэе явж ирэх үү? За миний хувьд одоо өөрөө эхлээ танилцуучий. Мөн чанар ирээдүйд дөрвөн бас агуулгын тэргуун мөн эко нэгдлийн өдөрч зөвлийн гишүүн. Одоо манай эко нэгдэл болохоор одоо 12 дөрвөн бас агуулга мөн олон жил 20-с 50 жил мод тарьсан хүмүүс нэгдсэн байгаа. Тэгээ өнөөдөр одоо 1 минут хугацаагаас маш тавчхан санал тэгээ хүсэл байгаа. Одоо манай эко нэгдэл одоо энэ тэргуун модыг бол маш их дэмжиж байгаа. Тэгээд хин санаачлах нь хамаагүй, хин үүсэх нь хамаагүй. Энэ Монгол орны хувьд бид нэр одоо 20-с 50 жил одоо мөрөөдлийн төлөө одоо ажиллаж ирлээ шүү дээ. Эх орондоо модоо тариад тий одоо тоо ширэг энэ дээр ярих одоо одоохондоо хэрэггүй болох гэж бодож байна. Тэгээд ер нь бол санал одоо төрөний тэр доктор хэллээ одоо зөв газара зөв модоо тарь гэдэг шүү дээ. Тэгэхээр тухайн бус нутгад тэр юугаа тахын тэндээ үржүүлгийн газруудаа бий болох хэрэгтэй байна. Тэгээ хоёрдугаарт болохоор одоо тавчханд одоо хүсэлтэй тавьчих гээд нь шүү дээ. Бид нар одоо нэгдээд одоо улиастай годыг хамгаалах одоо энэ хаврын тарифтай бид нар одоо бэлэн 40% суулгах цай тодорхой хэмжээний 100 мянган одоо тарицууд байна. Тэгээ одоо бид нар одоо энэ тэргуун мөрдийг дэмжиж ажилланаа гэсэн нэгсэн үүдэн дээрээс улиастай годыг ямар ч хэсэ моджуудыг бид нар усаа эхэлж хамгаалж иж цааш явнаа. Тэгээ сүлжилттэй шүү тэмцэн гэж аахгүй. Тэгэхээр бид нар нэг хүсэлт өгсөн байгаа. Баянзүрх дүүргийн газрын хаалт одоо 50 га газрыг 25 мод үржүүлийн газрыг одоо бэлдэн бид нар бэлтгэл ажиллаа хангацсан хашаага бэлтгэсэн. Тийм үү? Тэгэхээр энэ дээр энэ ажил үнэхээр тэндээс бид нар дэмжигч байгаа мөгөн гэдэг та бүхэн бас нийслээс яриад өгөөч ээ гэж хүсэж байгаа шүү. За баярлалаа эко нэгдлийнхэн да. За энэ талаас явъя. Та уртлын дэлгэцэн дээр цаг гарч байгаа. Цагтаа болохтойгоод гол санаагаа. Монголын мод үржүүлэг цэцэрлэгжүүлэлтийн мэрэгжлийн байгууллагын нэгдсэн холбоо гэж байгуулагдсан төлөөлж ярьж байна. Манай холбоонд бол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 150 гаруй мод үржүүлэлтийн компаниудын 80 орчим хувь нэгдсэн байдаг. За би нэгэн цаг байгаагаа учраас маш тавчга ярьж байна. Ногоон байгууллагын энэ бодлогын шинжилгээ хийх цаг болсон. Одоо та нар энэ нэр томьёо тэр үндсэн үзүүлэлт нэг хүнд ногдох ногоон байгууллагын гэдэг яриад байна. Хүн амын чинь тоо бол байнга өөрчлөгдөн. Тэгэхээр бид нэлбэр газрынхаа юм эсвэл цөөрслийн бүстгийг арчилсан ийм төлөвлөлтүүдийг хийж тэргийг хэрэгжүүлдэг. Иргэдэд нийтэд нь ийм ойлгомжтой, ийм ойлгомжтой шилжүүлмээр байна. Нэр томьёо нь хүртэл одоо ойлгомжгүй. Хязгаарлагдмал ногоон байгууламж, тусгай хэрэгцээний ногоон байгууламж. Бид нар энийг юу гэсэн одоо хүртэл ялгааг нь олдгүй шүү дээ. Зүгээр ингийн иргэд бол энийг ойлгохгүй. Тэгэхээр бодлогынхаа шинжилгээг нэлээд сайн хийх хэрэгтэй. Ногоон байгууламжийн хууль гэж хоцорны ногоон байгууламжийн тухай хууль гэж хууль хийжсэн. Энэ хууль дээр бүр байгууллагын яам онцгой анхаарал хандуулах хэрэгтэй байгаа гэнаа. Ойн тухай хуультайгаа нэгтгэхүү яах вэ? За тэгээд стандартын асуудал дээр анхаарал хандуулмаар байна. Стандартууд бол ерөөсөө нийслэл өөрөө стандарт хийчихдэг. Байгууллагын яамаар ерөөсөө хилцүүлээгүй. Байгууллагын яамд ажиллаж байхдаа бол ерөөсөө өөрснөө аль боломжтой стандартын хор техникээ ороо. Тэр өөр нь хилцүүлээ батлуулждаг. Энийн тод жишээ нь нөгөө уулын модыг хавчир тарьдаг асуудал. Тэрийг бүр стандартаар баталсан явж байгаа. За дараагийн асуудал сандарцсан ч юм уу гэдэг дээ. Ногоон сангийн сайн төр байгуул танилцуулсан байгууллага шүү дээ. Тэгэхээр энэ байгууллага манай холбоотой хамтарч ажиллаж манай бүх мэрэгжлийн мод үржүүлэх компаниуд гэж байгаа. Тэгэхээр таны сайд тоо олвол ер нь бодит байдал бодит зартлаас жоохон зөвсөн харагдаад байна. Тэгээ бид нарын зөвлөгөөг аваад хамтраад ажиллаач гэж. За тэр 100 га мод үржүүлэл гээд байна. Одоо ерөөсөө төрийн өмчөд мод үржүүлгүүдэл яриад бахи. Яаж одоо төр энийгээ цааш нь авч явах вэ? Энэ бол айгүй ойлгомжгүй байхгүй. Нэг төрүн та нар хувийн ажиллагаа мод үржүүлгээ дэмжиг бодлого айгүй тодорхой болгож өгчөөд тэгээд дараа нь хувийн ажлуудаа бид нар одоо юу юм бэ? Яа гэдэг өргөчмөр байгаа байхгүй. Хамгийн түрүүнд газар хэрэгтэй, бид бүтц хэрэгтэй. Тэгэхээр та нар хувийн ажлуудаа энийг хамтраад хийх юм бол энэ менежментээ зүг боловсруулах юм бол энэ ч айгүй зүг болоо явчнаа. Энэ оролдлогоо хийгээч. Олон биднэрт газар хэрэгтэй байгаа. За баярлалаа. Маш чухал саналууд хэллээ. За эндээс. За та бүхэнд энэ төр ямар амгалан альдгая. Би энэ салбарт яг хөрсөн дээрээ 38 жил ажилласан одоо гараараа гардан гүйцэтгэдэг аж ахуйн нэгжийн төлөөлөл ногоон төгөл компани захирал. Ер нь
одоо төвчмдөр хэлэхэд ер нь хувьсгал мандсан үеэс лээд мод тарьсан гэж үзвэл 100 жил бид нар мод тарьсан байна. Гэтэл өнөөдөр ойжуулах цэцэрлэгж үүх зориултай а энэний тарьц суудлын нөөцийг бүрдүүлж байгаа одоо мэрэгжлийн гэж нэрлэгдэг аж ахуйн нэгжүүдийн манд дотор бүрэн механикцсан аж ахуйн нэгж нэгч байхгүй. А үндсэндээ бол бидний үйл ажиллагаа бол газар тариалангийнхтай яг адилхан байдаг. Курс боловсруулалтын зарчим нь яг адилхан явагддаг. Ийм болохоор хөдөө аж ахуй механикцны үр дүнд өнөөдөр ямар байдалтай дотоодынхаа үр тариа хүнсний ногооны хэрэгцээг бүгдийг хангалтсан явж байгаа. Гэтэл өнөөдөр тарьцуулагчийн нөөц бүрдүүлэх үндсэн аюул объект бол мод уржуулын газрын тоног төхөөрөмж нь а үйлдвэрлэлийн одоо мод боловсруулах үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөөс хідэн 10 хідэн 100 сая дахин ийм хямдхан үнэтэй төхөөр нэр төрлийн хувьд маш цөөхөн тоног төхөөрөмжөд байдаг. А энэ сүүлийн үеийн тоног төхөөрөмжөд манай үндэсний компаниудад аль хэдийн судлаад оруулж ирэх боломж нь бүрдсэн байгаа ганцхан санхүүжилт нь байхгүй хүлээгдээд маш харагдаад байна. Иймд бидэнд мод уржуулаг, ойжуулаг, цэцэрлэгж ажил шаардлагатай тоног төхөөрөмжөд төрөөс бол бидэнд одоо тодорхой яг газар тариалан шиг хөнгөлтэй үнээр олох ийм шаардлагатай байна. За баярлалаа. Маш хурдтай юм. Тарьцын нөөц бүрдүүлэлт одоохондоо импортоор буюу дотоодын үйлдвэрлэлээ дэмжих хоёр замаар явах дүр төрх харагдаад байгаа. А тэгвэл энд бол дотоодын үйлдвэрлэлээ дэмжихэд бол сөрөг нөлөө байхгүй а эрэг нөлөө маш олон байгаас а энэ дээр би нэг товчхон нэг хоёр бурхан зүйл хэлчихэ. Нэгдүгээр урах орчны нөхцөл ойрцоо байгаа. Яагаад Монгол орондоо бүс бүслөр нь хамаггүй. Хоёрдугаар ухад хадгалах тээвлэл тарилтын стандартын шаардлага гэж байдаг. А энэ бол авдагддаг. Ас хол өөрөөр хэлбэл импорт мод бол авдагдах юм. Аюултай. А аж үйлдвэр ингээд үндэсний үйлдвэрлэлтэй дэмжих юм бол эдгээр чадварч ана энэс гадна мөнгөний урсгал Монголд үлдэн гэсэн. А харь орноос импортоор мод авах нь бол өвчин хортны тархалтыг бол маш ихсгдэг. А энэнийг нарийн шинжлэх боломжгүй. А зүгээр дараагийн нэг асуудал үнэ өртгийн хувьд бол бид нар бол хямд үнэтэй байхаас гадна өөрөөр дэгтацийн хугацаанд нөхөн тарилтаа бид нар өөрснийхөө мод уржиндэн сулгацаас гараад хийчих юм боломжтой. Хамгийн сүүлд нь 5 жилээ 5-10 жилийн дараа бид нар үндэсний үйлдвэрлэгчд мод уржуулагчдад аж ахуй нэгжүүдэд дэмжих юм бол суулгацын нөөц түүхий дээр бол бүрэн хангалттай ийм боломж байна. Тэгээд анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За манайхан санал хэлж амжаагүй хүмүүс энэ хоёр тал манай зөвлөмж бичиж байгаа хүмүүс саналудаа хэлээд бичүүлэх боломжтой шүү. За банзас дарга. А би шинжилгээ ухааны технологийн их сургуулийн харьяа ой модны сургууль судалгааны хүрээлэнгийн захирал доктор Банзарч гэж хүн байна. За нэгдүгürt би бас энд төвлөгөөнд оролцогч тандаж манай хүрээлэн саяны яриад байгаа одоо мод тарих ажлыг механикжуулах, техник эдийн засгийн өмчлөгийг боловсруулах, технологийн өмчлөгийг үзүүлэх чиглэлээр хамтарч ажиллахад бэлэн байгаа ийм хотын иргэний хөвч гэсэн хотын байгууллагын хөвд ийм хүсэлтэй байгаа гэдгээ нэгдүгээр илэрхийлье. За хоёрт нь бол өнөөдөр би 2-3 санал байгаа. Ер нь бол тэр бүм мод хөдөлгөөнийг би ногоон хөвчлийн сэргэлтийн нэг үндэс хүрэлтгүй хэсэг гэж авч үзэж хандах нь бол илүү бас үр дүнтэй болно. Тэгэхгүй бол их олон хөтөлбөрүүд ярихтай юу саармжчих тал байдаг. Энэ агуулгаараа би юу ч хэлэх гэж нэг бол манай хүрээлэн одоо хувийн чуй аж ахуй нэгж байгуулах тогтолт хийхдээ ландшафтын архитектурын төвшөнд хийхэн зүйтэй. Мөн энэ зургийг боловсруулах чиглэлээр бид бас оролцож ажиллая гэсэн юм санал байгаа. За гурав дахь санал бол маш чухал асуудал ясан газрын төлбөрийн асуудал байгаа. Сая ковидын үеэс болоод төлбөрөө төлөөгүй ч газар байгаа. Бид нар газрын хуулийн өөрчлөлтийг хүлээвэл цаг алдана. Тийм учраас иргэдийн уралд бас ирэх бий. Одоо энэ мод үржүүлэг ойжуултынхаа газрын төлбөрийг 0 байхаар яралтай тогтоогоод энэ хоорондоо бид нар хуульд өөрчлөлт орохгүй гол механизм бүрдэхгүй манай хувийн хвшлийнхэн мод тарих биш газрынхаа төлбөр мөн ковидын үед тоочсон төлбөрөө төлөх гээд ингээд хугацаа алдана гэдгийг хэлмээр байна. Дараагийн нэг санал бол иргэдийн оролцоог нэмэгдүүлэхээс гадна энэ аж ахуй нэгж байгуулгын оролцоо их чухал байдаг. Ялангуяа нийслэлийн энэ харьяа газрынхаа дарга нарыг тавихдаа ногоон хөгжлийн шалгуур, тэр бомбод төгслийн шалгуурыг тавиач. Надад ямар туршлага байсан гэхдээ байгуул орчны яам зардлыг гаргаад танаа томоохон автобус баасыг нэгтгэл утаа шүүгч тавиа гэхэд ерөнхий инженер нь шууд бидний нэгдүгээр зорилго бол иргэдтэй тасралтгүй үйлчлэнэ гэд энэ том ажлыг унгаж ясан туршлага 2-3 жилийн өмнө болсон шүү. Би одоо нэрийн хилээд яг таны хамгийн том автобусын нэгтгэлгээд ойлгочих. За ийм хэдэн зүйлийг санал болгох хаан тэгээд би одоо мэрэгжлийн байгууллагын хувьд хотод байгаа байгууллагын хувьд Улаанбаатарынхаа 120 мод
сая усад манай хүрээлэн манай их сургууль бидэн байна гэдэг хэлийг аяллаа. За баярлалаа танд. За сүүлийн оролцогч. За ногоон харш компани Захирал Баяр гэдэг хүн байна. А модржуулгын чиглэлээр 42 давхартаага золгож байгаа юм хүн байгаа. А ингээд би одоо энэ хүмүүстэд авах цуглуугаар одоо энэ саяын яригдсан самлууд дээр зүгээр нэг зөвхөн жижиг тооцоо гаргаад хэлье. За жилд ногоон сангаас би одоо тэр Тэмүүжин Захирлын тавьсан илтгэл дээрээс нэг юм ганцхан жишээ аваад хэлье л да. Жишээлбэл 500 сая төгрөгийг 8 жилийн хооронд юмшгүй байна тий. А 8 жилийн хооронд гэдэг маань яг мод санхууч эхэлснээс хойш ургацын юунаас нь эхлээд явах юм шиг байна л да. Гэтэл энд Улаанбаатар хотод усын хэмжээнд 312 мэрэгжлийн байгууллага байдаг. Мод үржүүлгийн чиглэлээр ажилладаг буюу ойжилтын чиглэлээр ажилладаг 312 байгууллага байдаг. Гэтэл энэний 78 нь Улаанбаатар хотод байдаг. Улаанбаатар хотод байдаг мэрэгжлийн байгууллагууд бол одоо өнөөдрийн байдлаар юугаа ажиллаа бол их баг хэмжээгээр гэхээс биш бүгд л модо тариа явж байгаа 72 байгууллага байна. Энэ дээр ингээд явахаар нэг жилд бол 50 сая төгрөгийн ногоон санхүүжилт олгохоор зураатай харагдчихлээ тий. А гэтэл таны тавьсан 50 сая төгрөгийг би энэ 72 байгууллага бүгдээрээ хөрснөөс өөр багжгүй мэрэгжлийн ажилтнаас өөр төшөхгүй төрөөс харагддаггүй хайрлагддаггүй юм хүмүүс байдаг. А ийм учраас энэ 72 байгууллага бүгд танаас ногоон зэйл авахыг хүснэ. Бүгдээрээ өргөдөл өгнө. Ингээд 72 байгууллага чинь таны 50 жилд тавьсан 52 сая төгрөг чинь нэг байгууллага 694,000 төгрөг ноотно. 694,000 төгрөг чинь 10 хүрт 10 жоото 10 тармуур авахад 430,000 төгрөг чинь яваад өгнө. А ингээд 694 төгрөгнөөс 264,000 төгрөг чинь үлдээд 264,000 төгрөг эдгээр маань газрын хол ойр хотоос тодорхой хэмжээнд байдаг учраас нөгөө багаж зэвсгээ цуглуулад хоолоо цуглуулад буцхад бензиних нь мөнгө хөрөхгүй ийм мөнгө байгаа учраас таны дэмжлэг хизээ дэмжлэг болохгүй. За баярлалаа. Баяр дарга бас ихтгэлд байх хэрэгтэй. Ихтгэлдээ бас үндсэн сантай өдрөө. За бид нэг зүйлийг маш сайн ойлгож байна. Төр засаг нь зөв өдөртөд чиглүүлээд хувийн хөвшил иргэдийн оролцоотойгоор эрдэм шинжилгээ ихтэй сургуулийн байгууллагынхаа үндэслэл шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр бид ажиллаж чадах юм бол тэр бүм модыг бол үндслийн хөдөлгөөний Монголд нийслэлтэд хэрэгжүүлэх бүрэн боломж байна. Би биенийхээ саналыг сонсч алдаа оноо дутагдлаа эрт ярьж төлөвлөх маш чухал байна гэдгийг уралдааны эхний хэсгээс ойлголоо гэж бодож байна. Ингээд уралдааны эхний хэсгийг өндөрлүүлээ. 10 минутын цайны засварт байна. Тэгээд уралдаанд орё. Бид цагаасаа нэлээд гоцорч яваа. Бид түрүүн сүүдээ орцгочод асаасан шүү дээ. Аа, дараагийн уралдааны